ད་ཡོད་མ་རེད་ཟེར་ད་བཀག་ཚར་རེད་བ། За, ингээд энэ үес дээр хэтрүүлэгч төв үзлийн тогтсон талд өөрийнхөө мөн чанараас бүтсэн гэдэг үзэл онолыг няцаасан. གལ་སྲིད་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་གྲུབ་པ་ཡིན་ན་དེ་ནི་སྐྱོན་ཡོང་གི་རེད། За, хэрэв зэн өөрийнхөө мөн чанараас бүтсэн гэж үзэх юм бол ямар гэмтэй вэ гэвэл དེ་ནི་ཡང་དཔལ་ལྡན་ཟླ་བ་གྲགས་པའི་དབུ་མ་འཇུག་པ་རྩ་བའི་སྐབས་སུ་རིགས་པ་གསུམ། འཇུག་པ་རང་འགྲེལ་སྐབས་སུ་དེ་ནི་རྒྱབ་རྟེན་གྱི་ལུང་དང་བཅས་པ་རིགས་པ་ད་དེ་འདྲའི་རྒྱུ་མཚན་མང་པོ་དྲངས་ཡོད་རེད། За, хэрэв зэн өөрийнхөө мөн чанараас бүтсэн гэж үзэх юм бол энэ дээр ямар гэм байна вэ гэхлээр Балан Даваадав гээд хүний зохиосон төв үзэлд орох номон дээр за үүнийг няцаах гурван ишлэл байдаг. За, тэрний төв үзлийн өөрийнх нь тайлбар гээд номон дотор ч гэсэн энэ өөрийн мөн чанараас бүтсэн гэдэг энэ агуулгыг няцаах бас гурван ишлэл байх нь. ད་འདིའི་དོན་དག་ཁ་སང་སྤྱི་བཏང་ཏང་གི་ཁྱབ་ཚད་མང་པོ་ཞིག་བཤད་ཚར་རེད་ད། За, ингээд энэ тухай бол өмнө хичээл дээр нэлээд олонтой ярьчихсан. ད་དེ་གལ་ཆེན་པོ་རེད་བ། Эдгээр утгууд бол маш чухал учраас шүү дээ. ད་ངས་དེ་རིང་ཚིག་འགྲེལ་ཙམ་ཞིག་མ་ཡང་བསྐྱར་ཅིག་འགྲོ་གི་ཡིན་ད། За, өнөөдрийн хичээл дээр үгийн тайлбар төдий дахиад нэг давтаад явъя. གལ་སྲིད་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་ན། За, хэрэв зэн өөрийнхөө бэлэг чанараас бүтсэн гэж үзэх юм бол འཕགས་པའི་གི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་དེ་དེ་ནི་ངོ་བོ་འཇིག་རྒྱུ་ཐལ་འགྲོ་གི་རེད། ད་ཡོད་པ་སྔར་ཡོད་པ་དེ་ཕྱིས་མེད་པ་སྔར་ཡོད་ཀྱི་ཡོད་པ་དེ་འཇིག་པའི་རྒྱུ་ཐལ་བའི་སྐྱོན་ཡོད་རེད། За, хэрэв зэн өөрийнхөө бэлэг чанараас бүтсэн гэж үзэх юм бол энэ хутгтын тэгш агуулах бэлэг оюун гэж байдаг. Тийг харсан намын ངོ་བོ་འཇིག་པའི་རྒྱུ་ཐལ་བ་རེད། За, энэ өөрийнхөө өөрийн одоо мөн чанар эвдрэхийн за тийм мөн чанартай болж хувирах нь. ཨོ་ཡ་དེ་ནི་ཐ་སྙད་བདེན་པ་རིགས་པའི་དཔྱད་བཟོད་དུ་ཐལ་འགྲོ་རེད། ཐ་སྙད་ཀུན་རྫོབ་དེ་ཚོ་དེ་ནི་བཏགས་པའི་ཚེ་ན་རྙེད་ཡག་ཆགས་འགྲོ་ཡང་ན་ཐ་སྙད་དེ་མེད་པ་ཆགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། За, ингээд ч одоо үл барим дээрээс нь янгуух үнэн гэж хэлэгддэг энэ бүхий л юмс үзэгдэл чинь нөгөө нэр итгэлийн суурь болсон тэр нь одоо байгаад тооцогдоод ингээд явах нь аль эсвэл нэр томьёо төдий ч байхгүй, аль эсвэл нэрийдсэн төдий биш, бүр одоо жинхэнээсээ бүтсэн гэсэн иймэрхүү алдаанууд гарч ирэх нь гэж. 야, དེ་ནས་དབུ་མ་རང་རྒྱུད་པ་གིས་བདེན་པ་གྲུབ་པ་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད། За, харин тогтсон таадал өөрийн үндэстний тогтсон таадалд болонгуут үнэнээсээ бүтсэн байхгүй гэж хэлдэг. ཐ་རང་གཉིས་ཀྱི་གཅིག་པ་རེད། За, энэ хэтрүүлэгч төв үзэл өөрийн үндэстэн гээд энэ хоёр тогтсон таадал энэ үзэл дээр адилхан байна. དོན་དམ་པ་གྲུབ་པ་ཡོད་མ་རེད, དོན་དམ་པ་སྐྱེ་བ་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད། За, үнэнхүү одоо бүтсэн юм байхгүй, үнэнхүү төрөх үүсэх гэсэн эдгээр одоо нэр томьёоллууд бүгд үгүйсгэгддэг байх нь. ཡིན་ན་ཡང་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་གྲུབ་པ་ཡོད་རེད་ཟེར་ལབ་དེ་རེད། За, гэлээхдээ өөрийн бэлэг чанараасаа бүтсэн нь байгаа гэж хэлдэг. དེ་ནས་ཐལ་འགྱུར་བ་གིས་ཁྱེད་རང་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་གྲུབ་པ་ཁས་བླངས་པ་ཡིན་ན། За, тэгж хэлэх юм бол хэтрүүлэгч төв үзлийн зүгээс өөрийн үндэстний тогтсон тал руу хэлж шít. За, та нар хэрвээ өөрийнхөө бэлэг чанараас бүтсэн байгаа гэж үзвэл ནི་དོན་དམ་པ་སྐྱེ་བ་དེ་ཁེགས་ཐུབ་ཀྱི་མ་རེད། བདེན་པ་གྲུབ་འགྲོ་གི་ཡོད་རེད། За, хэрвээ өөрийн мөн чанараас бэлэг чанараас бүтсэн байгаа гэж үзэж байгаа юм бол тэр үнэнхүү бүтсэн, за үнэнээсээ төрөх, үнэнээсээ үүсэх, за эдгээрийг бол одоо байгаа гэж хэлж болохгүй. Энэ хоёр хоорондоо харшилтаж байна гэж хэлэх нь. ད་དང་པོ་རིགས་པ་དང་པོ་དེ་ལབ་ཀྱི་ཡིན་ད། དབུ་མ་འཇུག་པ་ལས་ཟེར་ཞིག་འདུག་བ་དེ། གོས་དེ་ཡོད་ཀྱི་རེད། གོས་དེ་དེ་ལམ་འཇུག་ལབ་པ་དེ་གོས་དེ། མ་བརྗེད་མ་རེད་ཡང་འགོ་འགོ་དབུ་མ་འཇུག་པ་རོ། དེ་ཡང་ངོ་བོ་ཡོད་ན་དཔལ་ལྡན་ཟླ་བ་གྲགས་པའི་དབུ་མ་འཇུག་པ་ལས་ཟེར་ཞིག་འདུག་བ། འདུག। ད་འདི་གལ་ཏེ་རང་གི་མཚན་ཉིད་རྟེན་གྱུར་ན་དེ་ལ་སྐུར་པས་དངོས་པོ་འཇིག་པའི་ཕྱིར། སྟོང་ཉིད་དངོས་པོ་འཇིག་པའི་རྒྱུར་གྱུར་ན་དེ་ནི་རིགས་མིན་དེ་ཕྱིར་དངོས་ཡོད་མིན། ད་འདིའི་ཐོག་དང་སྤྱི་དང་ཤེས་དགོས་ཡ་མང་པོ་ཡོད་དེ་ཚོ་ངས་ཁ་རྩང་ལབ་ཚར་རེད་ད། За, ингээд нь төв үзэлд орохын номны 34 дугаар хуудсанд нэлээн доор байж байна. Энэ <coughs> Шри Чандра Гирдигийн орохуйгоос төв үзэлд орохуйгаас хэрвээ өөрийн бэлэг чанарыг шүтэх болвоос түүнийг үгүйсгэснээр бодит зүйлүүд эвдрэх тул хоосон чанар бодитыг эвдэхийн уг шалтгаан болвоос тэр нь зохисгүй гээд. 어 야, དེ་ག་རེ་ཟེར་ན་གལ་ཏེ་རང་གི་མཚན་ཉིད་བརྟེན་གྱུར་ན་ཟེར་ན་ད་གཟུགས་དང་ཚོར་བ་དང་འདུ་ཤེས་དང་འདུ་བྱེད་ད་གཟུགས་སྒྲ་དྲི་རོ་རེག་བྱ་གང་དང་གང་ཡིན་པ་ཡིན་ན་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་གྲུབ་པ་ཡིན་ན་ཟེར་གྱི་ཡོད་རེད། За энэ дээр <clears throat> билэг чанарыг шүтэх болбоос гээд хэрв өөрийн билэг чанарыг шүтэх болбоос гэдэг дээр юу гэж гарч байгаа вэ гэхлээр бидний нөгөө дүрс, дуу, амт, үнэр, за хүрэлцэхүй тэргүүтэй эдгээр бүгд чинь өөрийнхөө мөн чанараас хэрвээ бүтсэн гэж үзвэл རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཟེར་སྣང་བ་ནང་བཞིན་གཅིག་ཁོ་པའི་གྲུབ་བསྡད་པ་ཡིན་ན་ཟེར་གྱི་ཡོད་རེད། За өөрийн билэг чанараас бүтсэн байвал гэж яриад байгаа энэ билэг чанараас бүтэх ёс нь ямар юм бэ гэхлээр бидэнд тухайн юм ямар мэт үзэгдэж байна, яг тэр үзэгдэж байгаа шигээ хэрвээ оршиж байх юм бол гэсэн үг шүү дээ. འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་ཟེར་ཡག་དེ་གི་གནས་ལུགས་ཚོར་གྱི་ཡོད་རེད། ཆོས་རྣམས་ཀྱི་གནས་ལུགས་མཐར་གཏུགས་པ་གང་ཡིན་ན་དེ་ཡུལ་དུ་བྱེད་ཀྱི་ཡོད་རེད་བ་ཚོར་གྱི་ཡོད་རེད་བ། За энэ үгс дээр энэ хутгатын тэгш агуулах билэг оюун гэж нэг нэр томъёо гарч ирж байна. За энэ хутгатын тэгш агуулах билэг оюун ямар үүрэгтэй юм бэ гэхлээр ямарваа нэг юмс үзэгдлийн орших ёсыг яг жинхэнэ орших ёс нь ямар юм бэ гэдгийг эрэл хайгуул хийж түүнийг олж тогтоодог ийм билэг оюун байгаа. ཆོས་རྣམས་ཀྱི་གནས་ལུགས་མཐར་ཐུག་སྟོང་ཉིད་ལ་མཉམ་པར་བཞག་གི་ཡོད་རེད། Тэгэхээр бүхий л юмс үзэгдлийн жинхэнэ орших ёс нь ямар юм бэ гэхлээр хоосны мөн чанартай оршиж байдаг. གལ་སྲིད་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་ན་སྟོང་ཉིད་རྟོགས་པ་དེ་དངོས་པོ་གི་གནས་ལུགས་ལ་སྐུར་པ་བཏབ་པའི་ཚུལ་གྱིས་དེ་རྟོགས་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། За хэрв зэн бүхий л юмс үзэгдэл өөрийнхөө билэг чанараас одоо бүтсэн гэж үзэх юм бол тэр хоосны мөн чанартай гэдгийг нь ерөнхий нэг юм гүжирдсэн байдлаар хоосны мөн чанартай гэдгийг нь үгүйсгэсэн байдлаар л онох хэрэгтэй болно шүү дээ. ག་འདྲ་སྐུར་པ་འདེབས་དགོས་ཟེར་ན་གཟུགས་སྒྲ་དྲི་རོ་རེག་བྱ་ལ་སོགས་ཕུང་པོ་ལྔ་ལ་སོགས་ལྔ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡོད་རེད་བ་ད་ཀྱེ་ན། འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་རང་གི་མཚན་ཉིད་མ་གྲུབ་པ་རྟོགས་ཀྱི་ཡོད་རེད། བྱས་ཙང་ཀ་སྤྱིར་བཏང་ཡུལ་གཟུགས་སྒྲ་དང་ཕུང་པོ་ལ་སོགས་པ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡོད་ཟེར་ད་ཁས་བླངས་དུ་ཡོད་ར་ཁྱེད་རང་ལྟར་ན་ཡོད་རེད་བ། ཡིན་ནའི་འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་ཀྱིས་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་རང་གི་མཚན་ཉིད་མ་གྲུབ་པ་རྟོགས་པ་ཡིན་ཙང། དངོས་པོ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་དེ་ལ་དེ་ནི་མ་གྲུབ་པ་རྟོགས་འོང་དུས་དངོས་པོ་གནས་ལུགས་ལ་སྐུར་པ་བཏབ་ཚར་རེད། ཁྱེད་རང་ལྟར་ན་ཟེར་བ་དང། Тэгэхээр энэ нөгөө хэтрүүлэгч төв үзлийн тогтсон тал руу ерөнхий энэ асуудал маань чиглээд байна шүү дээ. Яаж юм вэ гэхлээр за тэр үзэл болонгуут өөрийнхөө одоо мөн чанараас бүтсэн гэж үзэх юм бол за бидний энэ нөгөө дүрс дуу, за нөгөө хүрэлцэхүй мэдрэхүй тэргүүтэй бүхий л хүмүүс чинь өөрийнхөө мөн чанараас бүтсэн гэж үзэх юм бол нөгөө хутгатын тэгш агуулах билэг оюунаар яг бодит орших байдлыг ингээд шинжилээд судлаад үзтэл өөрийнхөө билэг чанараас ингээд бүтээгүй байж байна. Гэтэл энэ бүтээгүй юмыг одоо бүтсэн мэт ингээд үзэж байгаа нь бол нөгөө гүжирдлэг гэж хэлдэг. За тэр болж байгаа юм аа. འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་དེ་དངོས་པོ་འཇིག་པའི་རྒྱུ་ལ་འགྲོ་གི་རེད། ག་རེ་ཟེར་ན་སྔར་རང་གི་མཚན་ཉིད་ཡོད་རེད། ཁྱེད་རང་གི་རང་གི་མཚན་ཉིད་མ་གྲུབ་པ་རྟོགས་འོང་དུས་དེ་ནི་རྫ་བུམ་ལ་སོགས་པ་ཐོ་བས་འཇིག་པ་ཡིན། ཐོ་བས་ཀྱིས་ཡང་བརྡུང་བ་ཡིན་ན་སྔར་བུམ་པ་ཡོད་ལ་བུམ་པ་ཐོ་བ་དེ་བུམ་པ་འཇིག་རྒྱུ་ཐར་སོང་རེད་བ། དེ་རྣམས་ཀྱིས་འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་དེ་ནི་དངོས་པོ་སྔར་རང་གི་མཚན་ཉིད་ཡོད་པ་ཞིག་ལ་ཁོ་མཚན་ཉིད་མ་གྲུབ་པ་བཟོ་བཞག་ཡོད་ཙང་འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་དེ་དངོས་པོ་འཇིག་པའི་རྒྱུ་མཐར་འགྲོ་དགོས་རེད། དེ་ལ་བཀོད་པའི་དངོས་པོ་འཇིག་པའི་ཕྱིར། དངོས་པོ་ཟེར་དུས་ད་ངོ་བོ་དེ་ལབ་དགོས་རེད་ད། སྤྱིར་བཏང་ང་ཚོ་དེ་ངོ་བོ་ལབ་དུས་ག་ལ་རེད། ནམ་རྒྱུན་སྤྱིར་བཏང་འདུས་བྱས་དང་འདུས་མ་དེའི་ངོ་བོ་དེ་ཟེར་གོ་མ་རེད་ད། སྔར་ཡོད་པ་ཅིག་ལ་ཕྱིས་མེད་པ་བཟོ་ཞོག་ཡོད་རེད། Тэгэхээр энэ үес дээр одоо утга нь юу гэж байгаа вэ гэхлээр энэ хутгатын тэгш агуулах билэг оюун гэж энэ оюун ухаан бол одоо бодит юмсыг тийм эвдэгч болж хувираад байна гэж. Яагаад эвдэгч болж хувирж байна гэхлээр нөгөө дүрс тэргүүтэй бүхий л юмс үзэгдэл чинь өөрийнхөө мөн чанараас ингээ бүтцэн байж идэл энэ хутгатын тэгш агуулах билэг оюун чинь яг бодит орших байдлыг ингээд судалж шинжилээд өөрийнхөө мөн чанараас бүтээгүй юм байна гэж олж тогтоочлоо штэ тий. Тэгэхээр өмнө нь байсан юмыг байхгүй болгож гин гэдэг чинь ямарваа нэг юм буй юмыг байхгүй болгоод ерөнхийдөө эвдлэх за тийм одоо хязгаар руу унах аюул байна шүү. སྟོང་ཉིད་དངོས་པོ་འཇིག་པའི་རྒྱུར་གྱུར་ན་ཟེར་སྟོང་ཉིད་ཟེར་དུས་སྤྱིར་བཏང་སྟོང་ཉིད་ཟེར་གོ་མ་རེད་ད། ད་སྟོང་ཉིད་རྟོགས་པའི་བློ་འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་གལ་སྲིད་དངོས་པོ་སྔར་ཡོད་ཀྱི་འཇིག་པའི་རྒྱུ་གྱུར་པ་ཡིན་ན། За энэ үес дээр хоосон тэр тэгш агуулах хутгатын билэг оюун за өмнө нь байсан юмыг юм байхгүйд хэрвээ ингээд үзэж за түүнийг ингээд эвдэлж байгаа бол དེ་ནི་རིགས་མིན་དེ་རིགས་པ་ཡང་དག་མ་རེད་རྒྱུ་མཚན་ཡང་དག་མ་རེད་ཟེར་འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་དངོས་པོ་སྔར་ཡོད་པ་ཅིག་མེད་པ་ག་འདྲས་བཟོ་ཐུབ་ཀྱི་རེད། དེ་བཟོ་ཐུབ་ཡག་ཡོད་མ་རེད་བ། དེ་རིགས་པ་ཡང་དག་མ་རེད། За ингээд өмнө нь билэг чанараас бүтсэн гэж үзэж байснийг яг судалж шинжилээд билэг чанараас бүтээгүй. Гэх төдийгөөр за тэр өмнө нь байсан юмыг одоо эвдэлж байна гэсэн ийм ухаан гаргах юм бол энэ ухаан бол тийм одоо сайн утга төгөлдөр ухаан биш юм а гэж. རྒྱུ་མཚན་དེའི་ཕྱིར་དངོས་ཡོད་མེད. རྒྱུ་མཚན་དེ་འདྲ་ཡིན་ཙང་ཆོས་གང་དང་གང་ཡིན་ན་སྣང་བ་ནང་བཞིན་རང་ངོ་ནས་གྲུབ་པ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཚད་ཡོད་མ་རེད་བདེན་པ་མ་རེད། За ингээд хоосон чанар бодитыг эвдэхийн уг шалтгаан болвоос тэр нь зохисгүй. За тиймийн тулд бодит буй бус алин тул бодит эдгээрийг нэн ажиглаваас гээд. Тэгэхээр бид нар тэр <clears throat> өмнө нь өөрийнхөө одоо билэг чанараас бүтсэн гэсэн үзэл байсан боловч за энэ тэгш агуулах хутгатын билэг оюунаар түүнийг өөрийн мөн чанараас бүтээгүй одоо олж одоо тогтоосон төдийд за түүнийг одоо нэг эвдлэгч одоо гүжирдэгч гэж хэлж болохгүй юм а. 다 대령 두둔 다 다 가서 제시 제와 같은 랍 와. За энэ өнөөдрийн энэ яриад байгаа энэ утгыг бол бид нар өмнөх хичээл дээр маш дэлгэрэнгүй олон удаа давтаад ярьчихсан. 다 때네 타니 덴바 릭파 니바 테 타니 덴바 릭피 체수도 탄 로고 타니 덴바 세 군줍 덴바 데 야호로 릭피 체수 센 릭피 다힌 체웨 체나 때네 요바 창로고 요로다. За гурва. За ингээд юмс үзэгдэл одоо цааш нэрийдсэн төдий. За өөрөөр бол нөгөө янагуух үнэний одоо мөн чанартай ингээд оршиж байгаа. За ингээд тухайн юмсыг одоо байна уу гээд ингээд хайх үесэд яг бодитоор байх юм бол за энэ бас болохгүй юм а гэж. 다 니가 흰 거에 찍도. За энэ үес дээр мэдэх хэрэгтэй нэг юм байна. у마 랑지베 쇼 탐시 랑기 цэни жүгрэс ёрда. За та тогтоож аваарай. Энэ өөрийн үндэсний тогтсон талд бол бүхий л юмс үзэгдэл өөрийн билэг чанараасаа бүтсэн гэдэг үзэлтэй байх нь. цэни 랑ги ng오보 마르나. Өөрийнхөө билэг чанараар өөрийнхөө мөн чанараар бүтээгүй байх юм бол 어느 군접 рем발라 양다 군접 세 약 투그 말эс. За нөгөө янагуух үнэн дотор үнэнхүү янагуух үнэн гэж хувааж чадахааргүй болоод явчихна. དཔེར་ན 데 аяла соба бумба соба янда 군접 рва. За жишээлэх юм бол энэ аяга нөгөө бумб хумх эд нар чинь бүгдөө нөгөө үнэнхүү янагуух үнэн гэж явдаг. 멜로나게 зүнгэ чүнаге дазук тэцо лог 군접 инсэгэрва. За харин толин дотор тусаж байгаа харагдаж байгаа дүрс за тэгээ усан дотор харагдаж байгаа нөгөө сарны тусгал за эд нар болонгуут нөгөө лог гүнзүү буюу нөгөө будсан лог гүнзүү юм юнзэ 가를 랍거스나 그 군접 рва 다 히좀 데니 카롱 비 차자 양다 нэлүг нэмар 군접 рвас зумба рвас. За тэр тусгал сарны тусгал тэргүүтээ бол ерөнхий байгаа юм байгаа учраас ямар нэгэн үнэн болж таарна те янагуух үнэн үү чанагуух үнэн үү. Тэгээд янагуух үнэн болоод ирэхээр саяны одоо луга буюу будсан янагуух үнэн болж таарна. Тэр те 그 나와 나 희신한 다와 다와 레 마르와세 마르바도 лог 군접 레 лабрва. За тэр одоо усан дотор тусаж байгаа сарны тусгал маань яг сар шиг харагдаж байгаа мөртлөө яг сар биш гэдэг нь бол ойлгомжтой. За тийм учраас тэнийг будсан янагуух үнэн гэж хэлээд байгаа. 아 야 레 레 아야 아야 레 품바 품바 레 세그러와. 제가 군접 강실 코코 임바 인자 코 고 코 임바 인자 근데 양다 군접 레 랍더와. За харин өөрөөр энэ аяга нөгөө бум тэргүүтэн маань яг бид нарт ингээд аяга харагдаж байна. Энэ аяга мөн үү гэвэл энэ аяга мөн л гэнэ үстэй тийм ээ. Тэгэхээр яг нөгөө бид нарт харагдаж байгаа шигээ яг утгандаа мөн байж байгаа энэ бүхий л юмс үзэгдлийг чинь бол үнэнхүү янагуух үнэн гэж хэлээд байгаа юм а гэж. 고 양다 군접 양다 군접 다르 양다 임비 준지 가르선데 고 고 고 쳬도 요르와세. 품바 품비 고 쳬도 포르 포르비 고 쳬도 고 거랑 레와스 때마도 시게메자타 양다 군접 게시 랑기 고 마젬나 저는 랑기 체니 마젬나 양다 군접 약 두고 말이스. 양다 군접 메바 예나 데니 남 약 테 두고 말이스. 가르선데 동담 내루마도 군접 약사라고 말해 송거마. За энэ аяга тэргүүтээ маань яг мөн чанартай яг аяга мөн үү гэнгүүт аяга мөн байгаад ингээд ирэхээр нөгөө өөрөө өөрийнхөө мөн чанар болоод өөрөө өөрийнхөө билэг чанар болоод ингээд өөрийнх нь билэг чанараас өөрөө билэг чанараас одоо бүтсэн гэж нэр томьёолж байгаа юм аа. Ийм байгаа учраас тэр үнэнхүү.. Янагуух үнэн гэж хэлээд байгаа. За ингэж хоёр хувааж иж хоёр үнэний одоо тийм агуулгыг тавьж чадахаас биш. За энэ үнэнхүү янагуух үнэн, за буцан янагуух үнэн гээд энэ хоёрыг хэрвээ ялгаж салгаж ингээд тавьж чадахгүй төрнө шүү дээ. བདེན་གཉིས་མིན་ནི་རིགས་སྨྲ་བ་སངས་རྒྱས་རྣམས་ཀྱི་ཆོས་བདེན་པ་བདེན་པ་གཉིས་ལ་ཡང་དག་འདི་འཇིག་རྟེན་ཀུན་རྫོབ་བདེན་པ་དང་དམ་པའི་དོན་གྱི་བདེན་པའོ་ཟེར། ཨ་ཁོ་བདེན་པ་གཉིས་མ་བཞག་ན་འགྲིག་ཡོད་མ་རེད་པ་ཟེར་ཡོད་རེད་ཟེར། Тэгэхээр бид нар энэ хоёр үнэнээ энэ тогтсон талдаа ялгаж салгаж тавихгүй бол ингээд болохгүй. Заавалчгүй энэ хоёр үнэн байх ёстой. གང་ཞིག་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་མ་གྲུབ་ན་ཀུན་རྫོབ་ཉམས་སུ་འདུག་ལབ་སོང་བ། За хэрвээ зэн өөрийнхөө билэг чанараас бүтсэн юм байхгүй гэж үзэх юм бол энэ хоёр үнэний маань нэг нь алга болчих гээд байна. ཐལ་འགྱུར་བའི་དེ་ལས་བཟློག་སྟེ་ཡོད་རེད་ཡང། За гэтэл нөгөө хэтрүүлэгч төв үзэл маань яг энэнээс бүр одоо буцсан байдал энэнээс шал өөр байна. ཐལ་འགྱུར་བས་གལ་སྲིད་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་གྲུབ་པ་ཡིན་ན། За хэрвээ зэн хэтрүүлэгч төв үзэл дээр тийм ээ өөрийнхөө билэг чанараас бүтсэн юм байна гэж үзэх юм бол Одоо འགྲིག་མ་རེད. Энэ болохгүй. རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་ན་ག་འདྲས་གྲུབ་དགོས་རེད་ཟེར་ན། Энэ болохгүй. Яагаад вэ гэхээр өөрийнхөө билэг чанараас бүтсэн гэж үзэх юм бол өөрийнхөө билэг чанараас яаж бүтдэг вэ гэвэл གཟུགས་སྒྲ་ལ་སོགས་པ་དང་ཆོས་གང་དང་གང་ཡིན་པ་ཡིན་ན། дүрс дуу тэргүүтэй бүхий л юмс үзэгдэл бүгдөөрээ སྣང་ཙམ་འདིས་མ་ཚིམ་པ. За одоо бид нарт үзэгдэж байгаа төдий бус ཨ་ནི་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་དེ་ནི་གནས་ལུགས་མཐར་ཐུག་དེ་རག་དགོས་རེད་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་རག་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། За бид нарт энэ дүрс дуу тэргүүтэй энэ бүхий л юмс үзэгдэл чинь бид нарт үзэгдэх төдий биш. Тэр үзэгдэж байгаа юмн дундаа яг тухайн үзэгдэж байгаа юмаа ингээд эрж хайгаад ингээд эхлэхээр яг бид нарт үзэгдэж байсан шиг юм олдох хэрэгтэй болдог. ཨ་ནི་གཟུགས་སྒྲ་ལ་སོགས་པ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་ན་གཟུགས་སྒྲ་ལ་སོགས་པ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་དེ་རག་དགོས་རེད་འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་ཟེར་ཡག་དེ་གནས་ལུགས་མཐར་ཐུག་ལ་མཉམ་པར་བཞག་མཁན་ཡིན་ཙང་དེ་འདི་འཕགས་པའི་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་གཟིགས་ངོ་ལ་དེ་ཡོད་དགོས་རེད། དེ་ཡོད་པ་ཡིན་ན་གཟུགས་སྒྲ་ལ་སོགས་པ་དོན་དམ་བདེན་པ་ཆགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། ག་རེ་ཟེར་ན་འཕགས་པའི་ཡང་མཉམ་གཞག་ཡེ་ཤེས་གཟིགས་ངོ་ལ་དོན་དམ་མ་གཏོགས་ཡོང་ས་ཡོད་མ་རེད་བ། དེ་འདྲ་ཡིན་ཙང་དེ་ཀུན་རྫོབ་མེད་པ་ཆགས་འགྲོ་རེད་ད་དེ་རེད་ད། འོ་དེ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་སོང་ན་ཀུན་རྫོབ་མེད་པ་ཆགས་འགྲོ་རེད། དབུ་མ་རང་རྒྱུད་ཀྱི་རང་གི་མཚན་ཉིད་མ་གྲུབ་ན་ཀུན་རྫོབ་མེད་པ་ཆགས་འགྲོ་རེད་ཟེར་འདུག་བ། За тэгэхээр бид нар дүрс дуу тэргүүтэй чинь за бид нар дүрс дуу гээд харж байна сонсож байна бид нарт ерөнхий үзэгдэж байна гэсэн үг. За үзэгдэж байгаачлан яг судлаад шинжилээд ингээ үзэхээр бид нарт үзэгдэж байсан шигээ яг бодит байдал дээр ойрших ёсон дээр ингээд хэрвээ байж явах юм бол гэж байгаа. Хэрвээ байж явах юм бол тэр нь нөгөө түрүүний бидний яриад байсан тэгш агуулсан хутгадын тэгш агуулсан билэг оюунд ерөнхий одоо баригдах хэрэгтэй болоо явчихна. За хэрвээ зэн хутгадын тэгш агуулах билэг оюуны орон болоо түүнд ингээ мэдрэгдэж баригдаж байх юм бол тэр маань үнэмлэхүй үнэн болоо явчихна. Ингээд ирэхээр тэр нөгөө янагуух үнэн болох нэгэхэн зүйл үлдэхгүй бүгд үнэмлэхүй үнэн болоо явчих ийм аюул байна. དེ་ནས་དེ་ལྟར་ཆགས་དགོས་པའི་རྒྱུ་མཐར་ཐུག་དཔྱོད་བྱེད་དོན་དམ་དཔྱོད་བྱེད་ཀྱི་རིགས་པ་མཐར་ཐུག་དཔྱོད་བྱེད་ཀྱི་རིགས་པ་མཐར་ཐུག་དཔྱོད་ཚུལ་ཁག་ཆགས་འགྲོ་གི་ཡོད་རེད་ད། Тэгэхээр үнэмлэхүй үнэнийг одоо шинжлэх билэг оюун одоо эцсийг шинжлэх билэг оюун гээд энэ хоёр маань одоо тус тусдаа болоод явчихна. དབུ་མ་ཐལ་འགྱུར་བའི་ལུགས་ལ་བདག་དང་གཞན་དང་གཉིས་ཀ་རྒྱུ་མེད་ལས་སྐྱེ་མི་སྐྱེ་ཅེས་འོང་དུས་དེ་མཐར་ཐུག་དཔྱོད་པ་ལ་དཔྱོད་བྱེད་ཀྱི་རིགས་པ་ལ་འགྲོ་གི་ཡོད་རེད། རང་རྒྱུད་པས་ཀྱི་བདག་དང་གཞན་དང་སྐྱེ་བ་ཙམ་གྱིས་མཐར་ཐུག་དཔྱོད་བྱེད་ལ་འགྲོ་ཐུབ་ཀྱི་ཡོད་མ་རེད་ད། За хэтрүүлэгч төв үзлийн тогтсон тал дээр бол өөр хийгээд өөрөөр бусад юмс үзэгдлийг нөгөө <clears throat> уг шалтгаанаас одоо үүссэн эсэхийг нь шинжил судлаад ирэхээр за энэ бол нөгөө эцсийн шинжлэл болоод ирдэг бол одоо өөрийн үндэстний тогтсон талд бол ранжубал རང་རྒྱུད་པའི་མཐར་ཐུག་དཔྱོད་རིགས་པ་འགྲོ་ཐུབ་ཀྱི་ཡོད་མ་རེད། ཡོད་མ་རེད། За хэтрүүлэгч төв үзэл дээр өөр хийгээд өөрөөр бусад за тэдгээрийг уг шалтгаанаас үүссэн эсэхийг нь одоо шинжилж байгаа байдал нь бол хамгийн эцсийн шийдэл биш мөн боловч өөрийн үндэсний тогтсон талд бол энэ одоо эцсийн шийдвэр шинжлэл биш гэж үздэг байна. རང་རྒྱུད་པའི་མཐར་ཐུག་དཔྱོད་བྱེད་ཀྱི་རིགས་པ་དོན་དམ་དཔྱོད་བྱེད་ཀྱི་རིགས་པ་འགྲོ་བ་ལ་བློ་གནོད་མེད་ལ་སྣང་བའི་དབང་གིས་བཞག་པ་མ་ཡིན་པ་ཡུལ་རང་གི་ཐུན་མོང་མ་ཡིན་སྡོད་ལུགས་ནི་གྲུབ་མ་གྲུབ། ད་དེ་ག་རེ་ལབ་དགོས་རེད་ཟེར་ན་རང་གི་གཞི་གྲུབ་ན་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་པས་ཁྱབ་ལབ་དགོས་ཡོད་རེད། ད་རང་རྒྱུད་པའི་གཞི་གྲུབ་ན་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཁྱབ་པ་ཡིན་ཙང་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པའི་སྣང་བའི་ཆ་ལ་མ་འཁྲུལ་བའི་བློ་ཚད་མ་ཞིག་བཞག་བློ་ཞིག་བཞག། དེ་ལ་མ་ཐུབ་པ་ཡུལ་རང་གི་ཐུན་མོང་བའི་འདོད་ལུགས་གྲུབ་ཀྱི་འདུག་དང་མ་འདུག་ཅེས་ཡོང་དུས་ད་དོན་དམ་བྱུང་བ་འགྲོ་གི་རེད། རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པའི་སྣང་བའི་ཆ་ལ། མ་འཁྲུལ་པའི་བློ་ལ་མ་ཐོབ་པ་ཡུལ་ཁོ་རང་ངོས་ནས་གྲུབ་སོང་ན་ད་བདེན་པར་གྲུབ་འགྲོ་གི་རེད། འོ་དེ་ནས་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པའི་སྣང་བའི་ཆ་ལ་མ་འཁྲུལ་པའི་མ་ཐོབ་པའི་ཡུལ་ཁོ་རང་ཡུལ་ཐུན་མོང་མ་ཡིན་གྲུབ་པ་མ་ཡིན་པ་རྟོགས་སོང་ད་གནས་ལུགས་བྱུང་འགྲོ་གི་རེད་བ་དེ་རེད་དེའི་ཐོག་ལ་བཞག་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། དེ་གྲུབ་མཐའ་གཉིས་ཀྱི་འགྲོ་ཚུལ་དེ་ཧ་གོ་དགོས་རེད་བ། Тэгэхээр өөрийн үндэсний тогтсон талд бол ерөнхий юмс үзэгдлийг өөрийнхөө мөн чанараас бүтсэн гэдэг хувиас үл хамааран тэр цаад талын орон өөрийнхөө мөн чанараас одоо бүтсэн үгүй гэдэг дээр одоо шинжилгээ одоо судалгаа хийх. За энийг бол нөгөө үнэмлэхүйг одоо шинжлэх ухаан гэж хэлдэг. Тэгэхээр энэ өөрийн хэтрүүлэгч төв үзэлтэн өөрийн үндэстэн гээд энэ хоёр тогтсон талын нэг үнэмлэхүй үнэнийг шинжлэх, судлах энэ одоо судлах тал дээр харилцан ийм адилгүй байгаад байна гэж. Одоо тэл тэ хела хяна. За иймэрхүү одоо үзэл санаануудыг суурь болгоод 다 རིགས་པ་གཉིས་པ་དེ་གསུང་དགོས་ད. За дараагийнх нь ухаан нь юу гарч ирж байна вэ гэхээр གང་ཞིག་དངོས་པོ་འདི་དག་རྣམ་དཔྱད་ན་དེ་ཉིད་བདག་གཞན་དངོས་ལས་ཚུ་རོལ་ཏུ་གནས་ཉིད་མ་ཡིན་དེ་བཞིན་འཇིག་རྟེན་གྱི་ཐ་སྙད་བདེན་ལ་རྣམ་པར་དཔྱད་མི་བྱ། གང་ཞིག་དངོས་པོ་འདི་དག་རྣམ་དཔྱད་ན་ད་གཟུགས་དང་ཚོར་བ་དང་འདུ་ཤེས་འདུ་བྱེད་ལ་སོགས་པ། ཨ་ནི་རྣམ་དཔྱད་ན་བླང་དུས་བདག་དང་གཞན་དང་གཉིས་ཀ་རྒྱུ་མེད་གང་རུང་ལས་མཐའ་བཞི་སྐྱེ་འགོག་གི་རིགས་པས་ཀྱིས་དཔྱད་པའི་ཚེ་ན། За ингээд алины тул бодит эдгээрийг Тэр мацаар чиг тун тун. ажиглавас тэр ямагт мөн чанар бодитоос нааш дор оршихуй олдох бус тиймийн тул ертөнцийн томьёоллын үнэнд нэн ажиглахыг бүү үйлд гэсэн. За энэ 다 돈다 그렇게 그러잖아. За энэ дөрвөн мөртийн үгс дээр юу гарч ирэх вэ? 다 다 직 속 다 다 저 다 그 ཕུང་པོ་ཚོར་བའི་ཕུང་པོ་འདུ་ཤེས་ད་ཡོད་པ་ཚང་མ་ལབ་འགྲིག་རེད་གང་ཟེ་དངོས་པོ་འདི་དག་རྣམ་དཔྱད་ན་ལབ་དུས་བདག་དང་གཞན་དང་གཉིས་ཀ་རྒྱུ་མེད་གང་རུང་མཐའ་བཞི་སྐྱེ་འགོག་གི་རིགས་པས་ཀྱིས་བརྟག་དཔྱད་བྱེད་པའི་ཚེ་ན་ཟེར་གི་རེད། За энэ бодит эдгээрийг нэн анжиглаваас гээд эдгээрийг гэдэг дээр юу вэ гэхээр за нөгөө дүрс дуу тэргүүтэй за дүрсийн зохиц дууны зохиц гээд л за ер нь товчлуул бүхий л юмс үзэгдлийг бүхий л юмс үзэгдлийг гэж байгаа. За эдгээрийг өөрөөс өрөөлөөс өөр өрөөл хоёроос ангид ямар нэгэн уг шалтгаанаас одоо үүсч үгүй юу гэсэн байдлаар ингээд ажиглаж шинжлэх юм бол དེ་ཉིད་བདག་གཞན་ཟེར་དེ་ཁོ་ན་ཉིད་ཀྱི་སྐྱེ་བ་མ་གྲུབ་པ་དང་མ་སྐྱེས་པ་དང་མ་འགགས་པ་རང་གི་མཚན་ཉིད་ཀྱིས་མ་གྲུབ་པ་རྙེད་ཀྱི་རེད་ཟེར་མཐར་ཐུག་དཔྱོད་པའི་རིགས་པས་དཔྱད་པའི་ཚེ་ན. За яг ингээд сайн оюун ухаанаар ингээд ажиглаад эхлэх юм бол одоо эс төрсөн, эс хоригдсон гээд ер нь л товчлбоос нөгөө хоосны мөн чанартай རང་གི་མཚན་ཉིད་མ་གྲུབ་པ өөрийн билэг чанараасаа бүтээгүйг олж танина. དངོས་ལས་ཚུ་རོལ་ཏུ་གནས་ཉིད་མ་ཡིན་ཟེར་དེ་ལས་གཞན་དུ་ཚུ་རོལ་ཏུ་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་པའི་རང་ངོ་ནས་གྲུབ་པ་ཞིག་ནམ་ཡང་རྙེད་ཀྱི་མ་རེད། Өөрийнхөө мөн чанараас одоо бүтээгүйг л олж тогтооно гэхээс биш оршихуй олдох бус гээд тэгж байна. Тэгэхээр бид нөгөө бид нарт ингээд үзэгдэхээс гадуур үзэгдэхээс ингээд үл хамааран тийм нэг оршиж байгаа тийм оршихуйг бол олохгүй юм аа. རྒྱུ་མཚན་དེ་ཉིད་ཀྱི་ཕྱིར། За ийм учир шалтгаанаар འཇིག་རྟེན་གྱི་ཐ་སྙད་བདེན་ལ་རྣམ་པར་དཔྱད་མི་བྱ་འཇིག་རྟེན་གྱི་ཐ་སྙད་ལ་དཔྱད་པ་བྱེད་རྒྱུ་ཡོད་མ་རེད། Ийм байгаа учраас ертөнцийн томьёоллыг үнэнд ажиглахыг бүү үйлд ээ гэж байгаа. Тэгэхээр ертөнцийн одоо нэр томьёонд тийм одоо итгэл үнэмшилтэй байх хэрэггүй гэсэн. ཐ་སྙད་ལ་དཔྱད་པ་བྱས་སོང་ན་དེ་ནི་མེད་པ་ཆགས་འགྲོ་གི་ད. За ертөнцийн нэр томьёон дээр л ийм ажиглалт хийгээд байх юм бол тухайн юм маань байхгүй болох аюултай. འཇིག་རྟེན་ཐ་སྙད་ལ་ང་འདི་འདུག་ཁོང་ཚོ་འདི་འདུག་ང་ཚོ་སྐད་ཆ་འདི་བཤད་ཀྱི་འདུག་ཁ་ལག་འདི་ཟ་གི་འདུག་ལབ་གི་ཡོད་རེད་བ། За ертөнцийн нэр томьёон дээр бид нар юу гэдэг вэ гэхээр би энд сууж гэн, та нар тэнд сууж гэн, би хоол идэж гэн, би босоо явж гэн гэх тэргүүтээ нэр томьёоллууд байдаг. མ་ཐག་མ་ཤེས་པའི་ཚེ་ན་སྣང་ཙམ་རེག་ཙམ་མིང་ཙམ་བརྡ་ཙམ་འདི་ལ་ཁོ་ཐ་སྙད་ལས་གསུམ་བྱ་བྱེད་ལས་གསུམ་གྱི་རྣམ་གཞག་ཚང་མ་འཐད་འགྲོ་གི་ཡོད་རེད་བ། За ингээд бид нар ямар нэгэн байдлаар нөгөө шинжилгээ судалгаа хийгээгүй, ажиглаж шинжилээгүй ийм үеэс болонгуут тэр одоо босож суух, явах, би чи гэсэн бүхий л одоо нэр томьёоллууд бол ингээд байж байдаг. Үйл, үйл үйлдээч, үйл үйлдэх орон тэргүүтээ бүгд бол зөвхөн одоо үзэгдэл төдий бол бүгд байна гэж. སྣང་ཙམ་འདི་གིས་མ་ཚིམ་པ. За тэр үзэгдэх төдийд ханалгүй. དེ་ངོ་ལ་དཔྱད་པ་ཡིན་ན. Үзэгдэл төдийд ханалгүй яг тэр үзэгдлийнхаа мөн чанарт судалгаа шинжилгээ хийх юм бол རྣམ་གཞག་བརླག་འགྲོ་གི་ཡོད་རེད་ད. За тэр судалгаа шинжилгээ хийх юм бол нөгөө янагуу хүний чинь тийм одоо агуулгууд бүгд байхгүй болох аюултай. ད་གིན་ཁོ་འདིར་འདུག་ཟེར་ཡག་དེ་རག་གི་མ་རེད་ང་འདིར་འདུག་ཟེར་དེ་རག་གི་མ་རེད། Түрүү бид би энд сууж гин чи тэнд сууж гин гээд нэр томьёо яриад ирсэн шүү дээ. Тэр 다 གིན་ཁོ་རིང་པོ་འདུག་ཁོ་ཐུང་ཐུང་འདུག་ཁོ་རྒྱགས་པ་འདུག་ཟེར་ཡག་དེ། За тэр өндөр байна, тэр намхан байна, энэ тарган байна, энэ туранхай байна гэдэг ч бас འཇིག་རྟེན་གྱི་ཐ་སྙད་ཙམ་ལ་བརྟེན་ནས་ཅིག་རྒྱགས་པ་དང་རིང་བ་དང་ཐུང་བའི་ལན་ཐེབས་ཀྱི་ཡོད་རེད། За энэ бүгд чинь дан ганц ертөнцийн одоо нэр томьёоллынхоо хүрээнд л байгаа юм л байгаа. བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་རིང་པོ་འདུག་ཟེར་ཡག་དེ་ཁོ་གཟུགས་དེ་ལབ་གི་ཡོད་མ་ཁོ་ལབ་གི་ཡོད་མ་རེད་བ། За гэтэл яг нөгөө шинжил судлаад тэр өндөр байна гэж яриад байгаагаа яг өндөр мөн үү гээд ингээд судлаад шинжилээд үзэхээр тэрний бие нь л өндөр байсан болохоос тэр одоо өндөр байна гэхгүй шүү дээ. ཁོ་དེ་ཁོ་ཁོ་དང་ཁོ་གཟུགས་བེད་ཁ་ཁ་རེད་ཡོད་རེད་བ། Тэгэхээр тэр гэх тэрний бие бялдар гэх хоёр чинь өөр ойлголт шүү дээ. ཁོ་ཤིང་བཟོ་རེད་ཁོ་ལྕགས་བཟོ་རེད་ཟེར་ཡག་དེ་ཁོ་བྱ་བ་གཅིག་སྟེང་ནས་བཞག་ར་མ་དེ་ཁོ་ལྕགས་བཟོ་ཤིང་བཟོ་འཛུགས་འཛུགས་ཡ་ཡོད་མ་རེད་བ། Тэгэхээр тэр төмөрчин тэр модчин гэж хэлэхэд төмрөөр юм хийдэг учраас төмөрчин, модоор юм хийдэг учраас л модчин гэж нэрийдсэн шүү дээ. ཁོ་སློབ་སྦྱོང་ཡོད་རེད་ཁོ་ངན་པ་ཡོད་རེད་ཁོ་བཟང་པོ་ཡོད་རེད་ཟེར་ན་ཁོ་གི་སེམས་ཀྱི་བསམ་བློ་འཁྱེར་སོ་ལ་སྐད་ཆ་བཤད་གི་ཡོད་རེད་མ་གཏོགས་ཁོ་བཟང་ངན་བརྩི་ས་ཡོད་མ་རེད་བ། За тэр эрдэмтэн, тэр сайн хүн, тэр муу хүн гээд тэгж байгаа нь бид нар тэр нөгөө сэтгэлийнх нь хандлагаас л хэр их боловсролтойгоос нь л тэгж хэлээд байгаа болохоос биш тэр сайн муу боловсролоос нь үл хамааран сайн муу боловсролтой гэж бид нар ང་དང་ང་དབྱེ་བ་ཁ་ཁ་རེད་བ. Би хийгээд минийх гэдэг хоёр ойлголт тусдаа. ངའི་སེམས་དང་ང་ཁ་ཁ་རེད་ངའི་ལུས་དང་ང་ཁ་ཁ་རེད་བ. За би гэх миний сэтгэл гэх би гэх миний бие гэх эдгээр ойлголтууд бас тус тусдаа. ཁོ་འདིར་ཡོང་གིན་འདུག་ཁོ་ཕ་གིར་བསྡད་འདུག་ཟེར་དེ་གཟུགས་ལ་མཛུབ་བཙུགས་གི་ལུས་ལ་མཛུབ་བཙུགས་མ་ཁོ་ལ་མཛུབ་བཙུགས་མ་རེད་བ. Тэр энд ирж байна, тэр эндээс явж байна гээд бид нар ярих үедээ тухайн одоо бодь галын бие рүү зааж л тэр явж байна, тэр ирж байна гэж ярьдаг болохоос биш тэр биеэс үл хамаарсан тухайн бодь гал руу заагаад ярьж байгаа зүйл биш шүү дээ. འཇིག་རྟེན་གྱི་གྲགས་ཚུལ་སྣང་བ་ཙམ་དེ་ལ་བཞག་དགོས་རེད་སྣང་ཙམ་དེ་མ་མཚོན་པ་ད་དུང་དཔྱད་པ་ཡིན་ན་དེ་ནི་ཐ་སྙད་བདེན་པ་རིགས་པས་དཔྱད་བཟོད་དུ་ཐལ་བ་ཟེར་ཐ་སྙད་བདེན་ལ་དེ་ཉིད་ག་ཟེར་ན་གནས་ཉིད་མ་ཡིན་དེ་ཉིད་འཇིག་རྟེན་གྱི་ཐ་སྙད་བདེན་ལ་རྣམ་པར་དཔྱད་མི་བྱ་ཟེར་དེ་དཔྱད་རྒྱུ་ཡོད་མ་རེད་གསུངས་འདུག་བ། За ийм байгаа учраас бид нар нэг ертөнцид алдаршсан нийтэд тархсан одоо нэр томьёоллынхоо хүрээнд л ингэж ярьж ингэж байна уу гэхээс биш яг тэр нэр томьёол дээр багтаад байгаа тэр үзэгдээд байгаа үзэгдэл рүүгээ яг ороод ингээд шинжилээд судлаад үзэх юм бол за тэдгээр маань ерөнхий байхгүй шүү дээ. ད་རིགས་པ་གསུམ་པ་དེ་ལ་ཡང་ཁྱེད་རང་ཚོ་དེ་ཤེས་དགོས་ཁ་ཤས་ཤིག་ཡོད་རེད། За гурав дахь ухаан дээр нь энэ үес дээр бас мэдэх хэрэгтэй хэд хэдэн зүйл байна. བདག་ལས་མ་ཡིན་གཞན་ལས་མིན་གཉིས་ལས་མ་ཡིན་རྒྱུ་མེད་མིན་དངོས་པོ་གང་དག་གང་ན་ཡང་སྐྱེ་བ་ནམ་ཡང་ཡོད་མ་ཡིན་ཟེར་མཐའ་བཞི་ལས་སྐྱེ་བ་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད་བ་ཟེར། མཐའ་བཞི་དེ། ད་བདག་དང་གཞན་དང་གཉིས་ཀ་དང་རྒྱུ་མེད་ལས་སྐྱེ་བ་ཡོད་མ་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད་བ། За ингээд өөрөөс төрөөгүй, өрөөлөөс төрөөгүй, өөр өрөөл хоёулангоос нь төрөөгүй. За нөгөө уг шалтгаан байхгүйгээс төрөөгүй гэсэн за ийм дөрвөн халил байдаг байх нь. དབུ་མ་རང་རྒྱུད་ཀྱི་དེ་ལ་དོན་དམ་གྱི་ཁྱད་པར་སྦྱར་དགོས་ཡོད་རེད་ཧ་གོ་དགོས་རེད། За энэ дээр хэтрүүлэгч төв үзэл дээр бол нөгөө үнэмлэхүй үнэний ялгааг энэ дээр гаргадаг. དོན་དམ་པར་གཞན་ལས་སྐྱེ་བ་མེད་བདག་ལས་སྐྱེ་བ་མེད་ལབ་དགོས་རེད་ད། དེ་མ་གཏོགས་རང་རྒྱུད་པས་གཞན་སྐྱེ་ཁས་ལེན་གྱི་ཡོད་རེད་ད། གཞན་སྐྱེ་ཟེར་ན་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པའི་རྒྱུ་ལས་རང་གི་མཚན་ཉིད་འབྲས་བུ་སྐྱེ་ཡ་དེ་གཞན་སྐྱེ་ཟེར་གྱི་ཡོད་རེད་ད། གཞན་ལས་སྐྱེ་ཟེར་ཡ་དེ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པའི་རྒྱུ་ལས་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པའི་འབྲས་བུ་སྐྱེ་གི་ཡོད་ན་གཞན་སྐྱེ་ཟེར་གྱི་རེད། དབུ་མ་རང་རྒྱུད་པས་གཞན་སྐྱེ་ཁས་ལེན་བྱས་ཙང་བདག་ལས་སྐྱེ་བ་ཡོད་མ་རེད་གཞན་ལས་སྐྱེ་བ་ཡོད་མ་རེད་ཟེར་ན་ཁོ་རང་གྲུབ་མཐའ་དང་འགལ་འགྲོ་གི་རེད། ད་ག་རེ་ཟེར་ན་གཞན་ལས་སྐྱེ་བ་ཡོད་མ་རེད་ཟེར་ན་དོན་དམ་གྱི་ཁྱད་པར་སྦྱར། དོན་དམ་པར་བདག་ལས་སྐྱེ་བ་མེད་དོན་དམ་པར་གཞན་ལས་སྐྱེ་བ་མེད་ལབ་དགོས་རེད་མ་གཏོགས་གཞན་སྐྱེ་ཡོད་རེད་ཟེར་གྱི་རེད་ད་རང་རྒྱུད་པའི་སྐད། དོན་དམ་པའི་ཁྱད་པར་སྦྱར་རེད་རང་རྒྱུད་པ་རེད། རེད་དོན་དམ་གྱི་ཁྱད་པར་སྦྱར་དགོས་རེད་པ་ད། За ингээд сая бид нар дээр дурдсан өөрөөс төрөх үгүй, өрөөлөөс төрөх үгүй, өөр өрөөл хоёулангоос нь төрөх үгүй. За уг шалтгаан үгүйгээс төрөх байхгүй гээд дөрвийг ярьчлаа. За энэ дээр бол нөгөө өөрийн үндэсний тогтсон тал дээр бол нөгөө үнэмхүү гээд. Үнэмлэхүй үнэний ялгааг энэ дээр гаргаж өгдөг гэж хэллээ. Яагаад вэ гэхээр үнэмхүү өөрөөс төрсөн байхгүй. Үнэмхүү өрөөлөөс төрсөн, үнэмхүү хавийлангаас нь үнэмхүү уг шалтгаан байхгүйгээс төрөөгүй. А ингэж нөгөө үнэмлэхүй үнэнийг энэ дээр холбож өгөхгүй бол ямар гэм гарч ирдэг вэ гэхээр өөрийн үндэсний тогтсон тал дээр бол нөгөө бусдаас үүсэх төрөх байгаа гэж үздэг байх нь. Яагаад вэ гэхээр өөрийн билэг чанараас төрсөн юмаас өөрийн уг шалтгаанаас өөрийн билэг чанараас бүрдсэн үр одоо үүсэх байгаа гэж үздэг байх нь. ཐ་འགྱུར་བའི་ཤན་ཏེ་ཐ་ཉི་ཙམ་ཁས་ལེན་དགོས་མ་རེད་ད. За гэтэл нөгөө хэтрүүлэгч төв үзэл дээр бол нөгөө бусдаас үүсэхийг бол нэр томьёо төдийч хүлээн зөвшөөрдөггүй. Ийм ялгаа. ཐ་འགྱུར་བའི་ཤན་ཏེ་ཁས་མི་ལེན་ཤན་ཏེ་ཁས་མི་ལེན་ཟེར་ཡ་དེ་རྒྱུ་གཞན་ཞིག་ལས་འབྲས་བུ་གཞན་ཞིག་སྐྱེ་གི་མ་རེད་ཟེར་གི་ཡོད་མ་རེད་ད། ཁོ་རྒྱུ་དང་འབྲས་ཐ་དད་རེད་བ། རྒྱུ་ལ་ལྟོས་ནས་འབྲས་བུ་དེ་གཞན་རེད། འབྲས་བུ་ལ་ལྟོས་ནས་རྒྱུ་དེ་གཞན་རེད། རྒྱུ་གཞན་ལ་བརྟེན་ནས་འབྲས་བུ་གཞན་ཞིག་སྐྱེ་གི་ཡོད་ན་ཐལ་འགྱུར་བས་ཁས་ལེན་གི་ཡོད་རེད་བ། དེ་ཙམ་ལ་གཞན་སྐྱེ་ཟེར་གི་ཡོད་མ་རེད་ད། གཞན་སྐྱེ་ཟེར་ན་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པའི་རྒྱུ་ལས་རང་གི་མཚན་ཉིད་འབྲས་བུ་སྐྱེ་དགོས་པ་ཡིན་ཙང་དེ་ཐལ་འགྱུར་བས་ཁས་ལེན་དགོས་མ་རེད་བ་ད་དེ་ཤེས་དགོས་རེད་བ། За хэтрүүлэгч төв үзлийн тогтсон тал дээр бол нөгөө бусдаас төрөх үгүй гээд бид түрүүн ярьлаа, тийм ээ. За бусдаас төрөх үгүй гэдэг нь уг шалтгаан өөр байгаад өөр нэг үр дүн тэр шалтгаанаас ингээ гарч ирж байгааг бусдаас үүсэх, бусдаас төрөх гэж томьёолж байгаа юм бол энэ хэтрүүлэгч төв үзэл дээр яг энэ дээр ийм ойлголт биш шүү. За харин тэр бусдаас үүсэх үгүй гэж хэлээд байгааг нь ямар утгаар хэлж байгаа вэ гэхээр өөрийн билэг чанараас бүтсэн уг шалтгаанаас өөрийн билэг чанараас бүтсэн үр дүн гарч ирэх юм бол нөгөө бусдаас үүссэн бий болчихно. За энэ ойлголт бол хэтрүүлэгч төв үзэл дээр ерөөс байхгүй. རང་རྒྱུད་པའི་གཞི་གྲུབ་ན་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་པས་ཁྱབ་པ་ཡིན་ཙང་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་འཛིན་པའི་བློ་དེ་མ་འཁྲུལ་བ་རེད། За харин өөрийн үндэсний тогтсон талд бол буй бүхэн бүхий л юмс өөрийнхөө билэг чанараас бүтсэн гэж үздэг учраас өөрийн билэг чанараас бүтсэн оносон билэг оюуныг бол ямар ч алдаа эндэгдэлгүй оюун гэж хэлдэг байх нь. དབུ་མ་ཐལ་འགྱུར་བས་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པའི་མ་འཁྲུལ་བ་སེ་ཡོང་ཡ་ཁོ་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་ཡོད་མ་རེད་དེ་དགག་བྱ་ཆགས་འགྲོ་གི་རེད། རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་འཛིན་སོང་དེ་དགག་སྒྲ་ཆགས་འགྲོ། За тэр өөрийн үндэсний тогтсон тал саяны билэг оюун ямар ч алдаа эндэгдэлгүй билэг оюун гэж хүлээн зөвшөөрж байхад дээд талын буюу хэтрүүлэгч төв үзэл дээр бол энэ өөрийн билэг чанараас бүтсэн барьж байгаа ямар нэг оюун ухаан байх юм байж болохгүй. За энэ бол бүр хоёр эрс тэс нэг талд нь бол бүр хоригдохуун болчихсон явж байгаа юм аа өөрийн билэг чанараас бүтсэн гэх ойлголт. 다 뒤 남겨 약 힘을 라 За эдгээр <clears throat> тийм агуулгуудыг сайн одоо ойлгосон үндэс тавиад དེ་ནས་རིགས་པ་གསུམ་པ. За 3 дугаар ухаан нь гарч ирнэ. དེ་ཉིད་སྐབས་སུ་རིགས་པ་གང་ཞིག་གིས་བདག་དང་གཞན་ལས་སྐྱེ་བ་རིགས་མིན་རིགས་ནི་ཐ་སྙད་དུ་ཡང་རིགས་མིན་ན་ཁྱོད་ཀྱི་སྐྱེ་བ་གང་གིས་ཡིན་པར་འགྱུར། За энэ дээр тэр ямагтын үед ухаан аль нэгнээр өөр ба бусдаас үүсэх зохистой бусын тэрхүү ухаанаар томьёологдож зохистой бус аваас юу дээгүүр ཁྱོད་ཀྱི་སྐྱེ་བ་གང་གིས་ཡིན་པར་འགྱུར། Таны үүсэл алин бээр мөн болох вэ гэж. За энэ དེ་ཉིད་སྐབས་སུ་རིགས་པ་གང་ཞིག་གིས་ཆོས་རྣམས་ཀྱི་གནས་ལུགས་མཐར་ཐུག་བརྟགས་ཤིང་དཔྱད་པའི་ཚེ་ན་ད་མཐའ་བཞི་ལ་སོགས་པའི་རིགས་པ་དེ་དཔྱད་པའི་སྐབས་ལ་བདག་དང་གཞན་ལས་སྐྱེ་བ་རིགས་མིན་པས་ཟེར་དུས་བདག་ལས་སྐྱེ་བ་གཞན་ལས་སྐྱེ་བ་གཉིས་ཀ་ལས་བརྒྱུད་པ་རྒྱུ་མེད་ལས་སྐྱེ་བ་ཟེར་ཡག་དེ་ཡོང་གི་མ་རེད། За тэр ямагтын үед аль нэгнээр өөр ба бусдаас үүсэх зохистой бусын гэдэг тэгж байна. Энэ дээр болонгууд түрүү бид нар ярьсанчлан нөгөө өөрөөс үүсэх, өрөөлөөр үүсэх, өөр өрөөл хоёулангоос нь үүсэх, уг шалтгаан байхгүйгээр үүсэх. За энэ нь аль нь ч зохистой биш юм а гэж. རིགས་ཐ་སྙད་དུ་ཡང་རིགས་མིན་ཏེ་དོན་དམ་པར་གཞན་ལས་སྐྱེ་བ་དེ་ཕར་བཞག་ཞོག་ཟེར། གཞན་སྐྱེ་ཟེར་ཡག་དེ་ཐ་སྙད་ཙམ་ཡང་ཨ་ནི་མེད་པ་རྟོགས་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད་ཟེར། За энэ одоо өөр өрөөлөөс үүсэх гээд байгаа маань үнэнхүү утгандаа байхгүйгээр үл барам. За энэ бусдаас үүсэх гэдэг нь нэр томьёо төдий ч одоо энд хүлээн зөвшөөрөгдөхгүй гэж. དེ་འདྲ་ཡིན་ད་ཁྱོད་ཀྱི་སྐྱེ་བ་གང་གིས་ཡིན་པ་ཁྱེད་རང་གི་གཞན་སྐྱེ་ཡོད་རེད་གཞན་སྐྱེ་ག་འདྲ་ཞིག་ལ་ངོ་བོ་འཛིན་གྱི་ཡིན། За ийм ухаанаар за бусдаас үүсэх гэдэг огтоосоо юм байхгүй байхад за бусдаас үүснэ гэж хэлээд байгаагаа яг ямар сэдлээр ямар ухаанаар бусдаас үүснэ гэж хэлээд байгаа юм бэ гэж. གང་ཞིག་ཐ་གི་གང་རུང་ལས་སྐྱེ་བ་དཔྱད་པའི་ཚེ་ན་དེ་ནི་གཞན་ལས་སྐྱེ་བ་ཞིག་རག་པ་ཡིན་ན། За ингээд түрүү дээр дурдсан дөрвөн одоо төрөл зүйлээс ингээд төрөх байхгүй гэж ярьсан. За бусдаас төрөх үүсэх хэрэг байгаа гэж үзвэл 아 ཁྱེད་རང་གི་དེ. དོན་དམ་པ་གྲུབ་དགོས་རེད། За бусдаас үүсэх байгаа гэж үзэх юм бол энэ маань བདེན་པ་གྲུབ་དགོས་རེད་དོན་དམ་པ་གྲུབ་དགོས་རེད། Үнэнээсээ бүтэх хэрэгтэй, үнэнхүү бүтэх хэрэгтэй болно. ཨ་ནི་འདུས་བྱས་ཀྱི་ཆོས་དེ་ཚོ་དོན་དམ་པ་སྐྱེ་དགོས་རེད་བདེན་པ་སྐྱེ་དགོས་རེད། За хуран үйлдсэн бүхий л юмс үнэнээсээ бүтсэн. За эсвэл үнэнхүү бүтсэн байх ёстой болно. དེ་སྐྱེ་བ་ན་དོན་དམ་པ་སྐྱེ་གི་མ་རེད་ཟེར་ཁྱོད་རང་གི་བདེན་པ་ཡོད་མ་རེད་བདེན་པ་གྲུབ་ཡོད་མ་རེད་དོན་དམ་པ་སྐྱེ་གི་མ་རེད་ཟེར་ཏེ་ཁེགས་ཐུབ་གི་མ་རེད་དེ་ཁོ་ལྟ་ལོག་རྒྱག་འོང་རེད་ཟེར་བ་ད། За ийм тохиолдолд бол тэр үнэнээсээ одоо бүтсэн, үнэнхүү бүтсэн, үнэнд бүтсэн гэж л хэлж чадахгүй гэж. ཨོ་ཡ་ད་འདི་སོ་ད་ངས་ཡང་བསྐྱར་ཡང་བསྐྱར་ཡང་བསྐྱར་མང་པོ་བཤད་དེ་རེད་པ། За энэ саяны дээр гарсан гурван ухаан гурван энэ утгыг бол хичээлүүд дээр маш олон удаагийн давтамжтай ингээ яриад байгаа. ཆོས་རྣམས་རང་གི་མཚན་ཉིད་མ་གྲུབ་པའི་རྒྱུ་མཚན་ག་འདྲ་ག་འདྲ་ཡིན་མིན་ད་མགོ་ནས་བྱས་ནས་བཤད་རེད་པ། Бүхий л юмс үзэгдэл өөрийн бэлэг чанараас бүтэхгүй байгаа, бүтээгүй уг шалтгаан нь юу юу юм бэ гэдэг энэ шалтгаануудыг зөндөө རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་ན་སྐྱོན་ག་འདྲ་ག་འདྲ་ག་འདྲ་ཡོད་མེད། А хэрвээ өөрийнхөө бэлэг чанараас ингээ бүтэх юм бол ямар ямар гэм гарч ирж болох вэ гэдгийг. ད་འདི་ཚོ་གནས་ཚུལ་ཡག་པོ་མ་ཤེས་ན། За эдгээр нөхцөл байдлуудыг сайн ойлгож авч чадахгүй бол དེ་ནས་སྟོང་ཉིད་ཟེར་ཡ་དེ་ནས་ཁྱོད་ཁ་ཕྱོགས་ཡུལ་ཕྱོགས་འགྲོ་གི་ཡོད་མ་རེད་ད། За эдгээр ойлголтуудыг сайн одоо тогтоож ойлгож авч чадахгүй бол нөгөө хоосон чанарын үзэл санаа гэдгийг бол сайн ойлгож авахад бэрх ээ. སྟོང་ཉིད་ཟེར་ཡ་དེ་ཧ་མ་གོ་ན་སྔགས་ཉམས་ལེན་བྱེད་ཡག་ཁོ་རང་མ་རེད་ད། За хоосон чанарын үзэл санааг сайн өөриймшүүлж ойлгож авч чадахгүй хүн бол нууц тайрны ёсонд орох, нууц тайрныг анхааран авлага хийнэ гэдэг бол хоосон зүйл юм. ཅིག་བདེན་པ་གྲུབ་པའི་སྒོ་ནས་བདེན་པ་ཤེས་པའི་སྒོ་ནས་ལྷ་སྒོམ་མཆོད་པ་ཕུལ་བྱས་པ་ཡིན་ན། Үнэнээсээ бүтсээ, үнэнээсээ бүтсэн гэж бодоод шунасан байдлаар эдэн бурхан бясалгаад суух юм бол དེ་ནི་མངོན་རྟོགས་རྒྱན་ན་ཡོད་རེད་པ་ཟེར། མངོན་རྟོགས་རྒྱན་ན་ཡོད་རེད་པ་ཟེར། ག་རེ? རྒྱལ་ལ་སོགས་པ་ཆགས་པ་ཕྲ་ཟེར་ཅིག་མངོན་རྟོགས་རྒྱན་ན་ཡོད་རེད་པ་ཟེར། ག་རེ? རྒྱལ་ལ་སོགས་པ་ཆགས་པ་ཕྲ་ཟེར་ནི་ཅིག་རྒྱལ་བ་སྲས་དང་བཅས་པ་བདེན་པ་གྲུབ་པའི་སྒོ་ནས་ནི་མཆོད་པ་ཕུལ་ཕྱག་འཚལ་བྱས་པ་ཡིན་ན། དེ་འདྲ་བ་དེ་ཆགས་པ་དེ་ཞེན་པ་ཕྲ་མོའི་ངོ་བོ་རེད་ཟེར་བདེན་ཞེན་རེད་ཟེར། དེ་འདྲ་བ་དེ་ལས་སྒྲིབ་སོགས་འགའ་ཤས་ཀྱི་གཉེན་པོ་འགྲོ་གི་རེད་པ་དང་ལས་ཀྱི་སྒྲིབ་པ་སོགས་ཁ་ཤས་ཀྱི་གཉེན་པོ་འགྲོ་མ་རེད་པ། རྣམ་པ་ཐམས་ཅད་དུ་མ་ཡིན་ཏེ་ཞེན་པ་ཕྲ་མོ་ངོ་བོ་ཡིན་པའི་ཕྱིར་རྣམ་པ་ཐམས་ཅད་དུ་བདེན་འཛིན་གྱི་དངོས་གཉེན་འགྲོ་གི་མ་རེད་ཁོ་རང་ཁོ་རང་ཆགས་ཞེན་བདེན་སྣང་ཆགས་བསྡད་ཡོད་རེད་པ། འོ་དེ་འདྲ་ཡིན་དུས་དེ་ལྟས་ཏེ་བསོད་ནམས་བསགས་ཡག་འདི་ལྟས་ཏེ་ནི་ཡོང་གི་རེད་པ་མ་གཏོགས་དེ་ནི་ལྷ་སྒྲུབ་ཡག་ཟེར་ཡག་འདྲ་བོ་འཁོར་བའི་རྩ་བ་གཅོད་ཡག་ཟེར་ནི་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད། Тэгэхээр бид нар энэ юмс үзэгдлийг хоосны мөн чанартайг сайн танин барьж чадалгүйгээр анхааран авлага хийх юм бол жишээлэх юм бол 10 зүгийн 3 цагийн бүхий л бурхан бодисаттва нарыг урин залаад авчирчихсан байна. За тэдгээрт би тахил өргөж байна гэж бодъё гэж бодъё. Гэтэл нөгөө залж авчирсан бүхий л бурхан бодисаттва нараа үнэнээсээ бүтсэн, үнэнд барьсан тэр үзлээр тэр тахил тэргүүтээ буяныг хураах энэ үйлийг хийгээд байх юм бол жоохон одоо буян хурааж магадгүй л юм. Гэлээ гэхдээ энд гэм яваад байна. Яагаад гэвэл тэгэхээр тэр авралын оронд тэдгээр үнэнээсээ бүтсэн гэсэн тэр нэг нарийн шунал өөрт агуулагдаад байгаа учраас энэ бол тийм айхтар одоо тус эрдэмтэй анистай зүйл биш болох нь гэж. ད་འདི་ཚོ་ང་ཚོ་དཔེ་མི་སྲིད་གལ་ཆེན་པོ་རེད་ད། Тэгэхээр иймэрхүү одоо утгууд бол бидний хувьд маш чухал. འདི་ཚོ་གནས་ཚུལ་ཤེས་པ་ཡིན་ན། За иймэрхүү одоо нөхцөл байдлуудыг сайн хүн ойлгож мэдчих юм бол འོ་དེ་ནས་རྒྱུད་སྡེ་བཞིའི་དཀྱིལ་འཁོར་གྱི་ལྷ་ཚོགས་འདི་རྩ་ཆེན་པོ་རེད་འདི་རྩ་དེ་གཙང་མ་རྩ་ཆེན་པོ་རེད་ད། За эдгээр нөхцөл байдлуудыг хүн сайн ойлгочих юм бол нөгөө дөрвөн дандрын эдэн бурхдууд зөндөө байгаа шүү дээ. За эдгээр бүгдийг энэ нь чухал, энэ нь чухал бус гэж ангилахгүй бүгд л айхтар юм чухал үнэ цэнтэй болоо явчихна. ད་འདི་ཚོ་རྩ་ཆེན་པོ་མེད་འདི་གསང་བ་འདུས་པ་རྩ་ཆེན་པོ་རེད་རྡོ་རྗེ་འཇིགས་བྱེད་རྩ་ཆེན་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་དེ་ཆོས་དེ་ཐེག་པ་ཆེན་པོ་ཆོས་ཡིན་པ་ཙམ་གྱིས་གང་ཟག་ཐེག་པ་ཆེན་པོ་ཆོས་དགོས་རེད། ཡི་དམ་དེ་བླ་མེད་ཀྱི་ཡི་དམ་ཙམ་གྱིས་འགྲིག་མ་རེད་གང་ཟག་རང་ཉིད་བླ་མེད་ཀྱི་རྣལ་འབྱོར་པ་ཡིན་དགོས་རེད་ལབ་དུས་བྱང་ཆུབ་ཀྱི་སེམས་དང་སྟོང་ཉིད་ཀྱི་ངེས་པ་དགོས་རེད་མ་གཏོགས་དེ་མེད་ན་དེ་ནི་ཕན་གྱི་མ་རེད་ཟེར་བ་རེད་ད། Тэгэхээр бид нар эдгээр одоо үзэл санааны энэ нөхцөл байдлуудыг ингээд сайн ойлгочих юм бол нөгөө нууцын хураангуй эдэн бурхан чухал, одоо ямандаг чухал, тэр нь чухал, энэ нь чухал бус гэдэг ийм нөгөө ялгалуудыг гаргах тэргүүтээ ингээд байхгүй болно шүү дээ. За бид нар хийж байгаа ном нь их хүлэгний ном боловч хийгээч будгаал нь өөрөө их хүлэгний будгаал байх хэрэгтэй. гэж гардаг. Мөн хийж байгаа ном нь ханшгүй одоо дандрын ёсны ном байлаа гэхэд хийгч бодгаль нь өөрөө ханшгүй ёсны дандрын ийм бодгаль байх хэрэгтэй гэж хэлдэг шүү дээ. ཨ་ནི་གསང་སྔགས་ཉམས་ལེན་བྱེད་འོང་དུས་རང་ཉིད་རྡོ་རྗེ་འཇིགས་བྱེད་སྒོམ་ཟེར་ཡག་སྲུང་འཁོར་སྒོམ་ཟེར་ཡག་འདྲ་མི་འདྲ་ཡོད་རེད་ཟེར། Тэгэхээр нууц тайрны ёс ханшгүй ёсондоо бол өөрийгөө ийм эдэн бурхан болж бясалгаад ийм хоть мандалд оруулаад гэх тэргүүтээ утгууд зөндөө гардаг. Сахиусны хүр тэргүүтийг бясалгах ийм үйл зөндөө байдаг. ད་ལྟ་ངས་ཀྱི་ཕྱི་ལོགས་དང་ཚང་མ་པའི་ཁྲོ་བོ་དང་མེ་དང་ཚོང་དེ་རིགས་སྐོར་ཞིང་ང་སྣང་དག་མེད་བསམ་ཡག་གི་ཕར་ཨ་ལས་འཁོར་བ་འཁོར་བྱེད་ཀྱི་བདག་མེད་རྟོགས་པའི་རྩ་བ་ཕར་འགྲོ་ཡག་ཕར་འཁོར་བ་འཁོར་བྱེད་ཀྱི་རྩ་བ་བདག་འཛིན་གཏན་ནས་བཏང་ཡང་ཉེན་ཁ་ཡོད་རེད་བ་ད། За, ингээд нөгөө хоть мандал сахиусны хүр тэргүүтийг ингээд бясалгаад ирэхээр өөрийнхөө гадуур ийм очир хүрээ, галуун хүрээ тэргүүтээ ийм хашаа хороо хүрээ тэргүүтнийг байгуулж үүсгэж бодох иймэрхүү одоо явцууд зөндөө байдаг. За, энэ үесэд би ийм их одоо хамгаалалтаар хашаа хороогоор ийм тойруулсан байгаа юм чинь би аюулгүй дээ гэсэн нөгөө орчлонгийн үндэс болсон. ང་ཟེར་ཡག་ཅིག་གང་ལ་ཡང་མ་ཐུབ་པ་ཚུགས་ཐུབ་རང་དུ་གྲུབ་པ་ད་སུ་གང་གིས་གནོད་པ་སྐྱེལ་ཐུབ་ཀྱི་མ་རེད་བསམ་ཡག་ཅིག་དེ་སྣང་བ་ན་འཁྲུལ་པ་འཛིན་འདུག་རེད་བ་ད། За, ийм их одоо харуул хамгаалалт ийм сахиусан дунд байж байгаа юм чинь надыг одоо хэн ч хорлож чадахгүй, намайг хэн ч яаж чадахгүй гэсэн нөгөө орчлонгийн үндэс болсон би миний минэмхийрэн барих үзэлдээ ингээд автаад ингээд сууж явах юм бол ерөөсөө болохгүй шүү дээ. Тэгэхээр དེ་འདྲའི་ཡིན་དུས་རྗེ་རིན་པོ་ཆེ་གིས་རྟེན་འབྲེལ་བསྟོད་པའི་ནང་ག་རེ་གསུང་གི་ཡོད་རེད་ཟེར་ན། За, иймэрхүү одоо шалтгаанууд байгаа учраас Богд Зонхоо Мөрийн гурван эрхэм гэдэг номондоо юу гэсэн байна вэ гэхээр རྟེན་འབྲེལ་བསྟོད་པའི་ནང. шүтэн барилгын магтаал гэдэг номондоо ཁྱོད་ཀྱི་བསྟན་ལས་ཕྱིར་ཕྱོགས་པས་ཡུན་རིང་ངལ་བ་བསྟེན་བྱས་ཀྱང་ཟེར། སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱི་ལྟ་བ་ལས་ཕྱིར་དུ་ཕྱོགས་པའི་ཕྱི་རོལ་པ་མུ་སྟེགས་པ་དེ་ཚོ་ཡུན་རིང་པོ་ཐར་པ་ཐོབ་ཡག་ཞིག་དཀའ་ལས་མང་པོ་རྒྱག་གི་ཡོད་རེད་ཟེར། Тэгэхээр энэ шүтэн барилгын магтаал дээр юу гэж байна вэ гэхээр бурхан багш таны одоо шашнаас ангид за өөр одоо шашинтнууд маш удаан хугацаанд орчлонгоос гэтлэх гэтлэхүйг одоо чухалчилсан боловч ཕྱིར་ཕྱིར་སྐྱོང་རྣམས་བོས་པ་བཞིན་བདག་ཏུ་ལྟ་བ་བསྟན་ཕྱིར་རོ་ཟེར། ཉོན་མོངས་དུག་གསུམ་དེ་ཕར་ཟེ་ཡག་ཕར་བཞག་འདོད་ཆགས་ཞེ་སྡང་གཏི་མུག་ང་རྒྱལ་ཚང་མ་ཚུར་སྐད་བཏང་བ་ནང་བཞིན་ཆགས་དགོས་རེད། དེ་ལ་བརྟེན་ནས་འཁོར་བ་ལས་གྲོལ་བ་བདག་འཛིན་མ་རིག་པ་མེད་པ་བཟོ་དགོས་རེད། བདག་ཏུ་ལྟ་བ་བརྟན་ཕྱིར་རོ་ཟེར་ད་དུང་བདག་འཛིན་བརྟན་པོ་བཟོ་ཤོག་རེད། ང་ཚོ་སྟོང་ཉིད་ཟེར་འདི་ཚོ་རྣམ་གཞག་མ་དེ་འདྲའི་ཆགས་འགྲོ་ཉེན་ཁ་འདུག་བ། Тэгэхээр сая дээр үгэн дээр юу гэлээ? За, бурхан багшийн одоо сургаал ном шашнаас ангид өөр одоо шашны хүмүүс орчлонгоос гэтлэхүйг үнэнд удаан хичээсэн боловч за нөгөө нисванисын сэтгэл гурван муу хорт сэтгэл тэргүүтээ нисванисын сэтгэлүүдийг аривдуулах, за бүр өөр дээрээ хураах, бүр нөгөө энэ зовлон зорчлонгийнхоо үндэс болсон нөгөө минэмхийрэх биед барих үзлээ бүр хөгжүүлээд тэр бүхий л нисванисын муу сэтгэлүүдийг өөр дээрээ ингэж далалж дуудаад байна. Юун одоо орчлонгоос гэтлэх гэсэн байдаг. ང་ཉམས་ལེན་ཞིག་བྱེད་ཀྱི་ཡིན་ཟེར་མཁན་ཅིག་སླེབས་སོང། Над дээр нэг тарины анхаарал авлага хийдэг гэж нэг хүн ирсэн. ངས་དེ་ག་ས་ཇོག་ལང་ཡིན། Би тэр хүнээр нэг жоохон тоглоом хийгээд. ད་ཁྱོད་ཡག་པོ་རེད་ཟེར. За, чи их сайн байна шүү. ད་ཡག་པོ་སྒོམ་དགོས་རེད་ད་ཟེར། За, сайн бясалгах хэрэгтэй шүү. གང་ལ་ང་ཟེར་ཡག་དེ་གང་ལ་མ་ཐུག་པ་ཚུགས་ཐུབ་རང་དུ་གྲུབ་པ་ཞིག་གང་ལ་རྟོག་མེད་གང་ལ་ཡང་མ་ཐུག་པ་ཚུགས་ཐུབ་རང་བ་ཞིག་ཡོད་བསམ་ཞིག་ཚང་མ་སྒོམ་དགོས་རེད་ད་ཨ་ཡིན་ད་ཡིན་ཟེར་འདུག་ཟེར། За, сайн бясалгах хэрэгтэй шүү. Хэнээс ч юунаас ч хамааралгүй дан ганц өөрийнхөө чадлаар бүтчихсэн би гэж байгаа шүү дээ гэж бясалгаад байгаарай гэсэн чинь за тэгнэ би энийг маш сайн бясалгана л гэдэг юм. དེ་འདྲ་བསམ་མནོ་བཏང་ཚེ་དེ་ང་ཉམས་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་པ་ཡ། А тэр тэрэн дээр шууд тэгээд хүлээн зөвшөөрөөд тэгнэ гэж байгаад тэр хүн нууц тарианы анхаарал авлага одоо хийдэг хийнэ гэхэд бол бэрх юм аа. སྔགས་ཀྱི་ཉམས་ལེན་དངོས་གནས་དྲང་ནས་ཁྱེད་རང་ཚོ་བསྙེན་པ་ལས་རུང་བསྡད་ཉེན་ཡིན་ན། За, нууц тарианы ёсоор жинхэнэ яваад за нууц тарианы ням бүтээл гэж байдаг. Лайран буюу тэр үйлийн үйлдэж болох хэмжээнд очих. За, эдгээр үйлдлүүдийг хийхдээ яг 신 сайн бэлтгэл хийе гэж бодож ивэл 다 누가 약 장구리. эдгээр энэ хичээл дээр гараад байгаа эдгээр утгуудаа сайн суралцах хэрэгтэй. 그래서 파리야. За, эдгээр цааш тавьчаад 아 도르마세야 더 층아세야 뭐 되는 다루세야 뭐 따뜻 당나 기부체된 깔리 가버린다. За, эдгээр утгуудаа цааш тавьчаад нэг эрх байдаг юм уу, эсвэл балин. Өөр хонхот амар байдаг юм уу? Бусад энэ нөгөө хэрэгслүүд хичнээн одоо бэлдээд нэмэргүй юм. དེ་ནི་ག་ལི་ག་བོ་རི་ཞེས་ད་ཆོས་རྣམས་ཀྱི་རང་གི་མཚན་ཉིད་དང་ངོ་བོ་ཡོད་ན་འཕགས་པའི་མཉམ་གཞག་དངོས་པོ་འཇིག་འགྱུར་དུ་ཐལ་བ་དང་ཐ་སྙད་བདེན་པ་རིགས་པའི་དཔྱད་བཟོད་དུ་ཐལ་བ་དང་དོན་དམ་པར་སྐྱེ་བ་མི་འགེགས་པར་ཐལ་བ་གསུངས་ཤིང་ཟེར་ད་རིགས་པ་གསུམ་དེ་གསུངས་ཚར་རེད། За, ингээд энэ дээр дугаарласан байна те, 35 дугаар хуудсан дээр хутгатын тэгш агуулсан билгүүн бодитын эвдрэх шалтгаан болох нэг, томьёоллын үнэн ухааны ажиглал дисэх болох хоёр, үнэмлэхүй утгын үүсэл үл няцаагдах болно хэмээн зарлигласан байна. ཨོ་ཡ, ད་དེ་ནི་འཇུག་པ་དཔལ་ལྡན་ཟླ་བ་གྲགས་པའི་དབུ་མ་འཇུག་པའི་གི་འགྲེལ་པ་རང་འགྲེལ་ཡོད་རེད་དེའི་ནང་ལ་ད་ཆོས་ཐམས་ཅད་རང་མཐོང་ཟེར་ཡག་དེ་ནི་ཡིན་པ་དེ་མདོ་གི་ཁུངས་དྲང་གི་ཡོད་ད། གལ་སྲིད་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་ན་ཆོས་ཐམས་ཅད་རང་མཐོང་དུ་སོང་བ་མི་འཐད་པར་ཐལ་བ། གལ་སྲིད་ཆོས་རྣམས་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་ན་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་མདོ་གི་སྐབས་སུ་ཆོས་ཐམས་ཅད་རང་སྟོང་དུ་གསུངས་བཞག་འདུག་བ། གལ་སྲིད་རང་གིས་སྟོང་བ་གསུངས་བཞག་འདུག་བ། དེ་ནི་རང་གི་ངོ་བོས་གྲུབ་པ་ཡིན་ན། འོ་ན་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་ཆོས་ཐམས་ཅད་རང་སྟོང་དུ་གསུངས་པ་དེ་མི་འཐད་པར་ཐལ་བའི་སྐྱོན་ཡོད་རེད། སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་ཨ་ནི་ཡ་མདོ་ནང་ལས་ཆོས་རྣམས་ཀྱི་རང་སྟོང་དུ་ག་འདྲ་ག་འདྲ་གསུངས་ཡོད་རེད་ཟེར་ན། དེ་ནི་དཔལ་ལྡན་ཟླ་བ་གྲགས་པའི་དབུ་མ་འཇུག་པའི་གི་རང་འགྲེལ་ནང་ལ་ད་ཡུམ་རྒྱས་འབྲིང་བསྡུས་གསུམ་ལུང་དེ་ཚོ་ད་མར་དྲངས་ཡོད་རེད་ཟེར། За, ингээд дараа нь Балдан даваа давг буюу энэ Чандракирти гэж санскрит нэр нь байна те. За, энэ хүний зохиосон энэ төв үзэлд орохын номны өөрийнх нь тайлбар гээд Жугбарандил гээд өөрийнх нь өөрөө өөрийнх номонд өөрөө тайлбар зохиосныг ингэж хэлдэг. За, энэн дээр бол <coughs> бүхий л одоо юмс үзэгдэл өөрийнхөө одоо мөн чанараас ингээд бүтээгүй бол за бурхан багш өөрийнхөө судар сургаал номлолдоо бүхий л юмс үзэгдэл өөрөө өөрийнхөө утганд гэж зарлигласан байна гэж байгаа. За, тэгэхээр энэ төв үзэлд орохын өөрийнх нь тайлбарт бурхан багш тэр бүхий л юмс үзэгдлийг өөрөө өөрийнхөө утганд ямар мэт одоо айлдсан зарлигласан байдаг вэ гэхээр ད་གང་ཅི་སྟོང་ཉིད་སྐོར་འདི་སོ་ཁྲག་པ་དེ་ཡོད་རེད་ཁྲག་པ་ཡོད་ནི་ཁྲག་ས་དེ་ལ་ཨུ་ཚུགས་རྒྱབ་བཞག་ནི་ཨ་ཁོ་གོམས་ནས་བསླབ་པར་མི་འགྱུར་བའི་དངོས་དེ་ཡོད་པ་མ་ཡིན་ནོ་ཟེར་ཨ་ཉི་མ་གཅིག་གོ་བ་ཆགས་སོང་ནི་བརྟན་པོ་ཆགས་རེད་བ་ཟེར། Тэгэхээр энэ үес дээр бидний үзэж байгаа хоосон чанарын үзэл санаа эдгээр бол үзэж судлаж ойлгоход нэлээн юм хүнд хатуу байж болно. За, гэлээ бид нар энэ хүнд байна, хэцүү байна, ойлгохдохгүй байна гэж орхиж ердөөсөө болохгүй. За, энэ дээр дахин дахин ойлгохын тулд ийм хичээл чармайлтыг гаргаад авах хэрэгтэй. За, ингэж явсаар нэг юм ойлголт аваад нэг ойлгочих юм бол маш баттай сайн ойлголттой болно шүү дээ. 어 다 དེ་ལ་དཔེར་ན་སི་ལས་སླ་པོ་ཞེ་པོ་ཅིག་བཟོ་གི་ཡིན་མདོག་མདོག་ཅིག་དཔེར་ན་ཞིག་དང་ལབ་བཞག་ན་དེ་ནི་ཕར་ཕྱོགས་དེར་སྟོང་ཉིད་གོ་བ་དེ་ནི་ཁྱད་མཚར་ཅན་ཞེ་པོ་ཅིག་ངོ་མཚར་ཅན་དེ་ནི་སྟོང་ཉིད་གོ་ས་དེ་ཅིག་ལོག་ཚར་བ་ཡིན་ན་དེ་ནི་ཉེན་ཁ་ཆེན་པོ་དུ་སླེབས་འགྲོ་གི་ཡོད་རེད་ད། ངས་དཔེ་ཆ་བསྒྱུར་བཞག་ཅིག་ཁ་མཐོང་སོང་དཔེར་ན་ལབ། དེ་ནས་འོང་ཙམ་ཞིག་ནས་ཚེ་སྟོང་ཉིད་ཟེར་ཡག་དེ་ཁྱད་མཚར་ཞེ་པོ་དེ་གོ་བ་ཆགས་བ་དེ་ཚོ་གཟབ་གཟབ་བྱེད་དགོས་རེད་འདུག་བ། Тэгэхээр энэ үес дээр бид нар хоосон чанарын үзэл санаан дээр ойлголт авахад нэлээн хүнд хэцүү бэрх байгаа ч гэсэн за энийг одоо нөгөө тайлбарлаж ярьж байгаа талаасаа ч гэсэн жишээлэх юм бол нэг иймэрхүү, жишээлэх юм бол нэг тиймэрхүү гээд л маш олон жишээгээр ингээд тайлбарлаад ойлгуулах гээд ингэж явж байгаад яг үндсэн нөгөө хоосон чанарынхаа үзэл санааг ойлгуулах ойлголтон дээр ийм алдаа гаргачихвал энэ том аюул болно гэж байгаа. Тэгээд жишээлэх юм бол гээд нөгөө үндсэн ярих гэж байгаа юмаас хазайгаад явсаар байгаад сүүлдээ нөгөө хүмүүстээ хоосон чанарын үзэл санаагаа ингээд ойлгуулах нь алдаа болчих юм бол энэ маш одоо харамсалтай аюултай хэрэг болно. Нэг юм орчуулж барьсан нэг тиймэрхүү ном эд нар ингээ харж байлаа. Жишээлэх юм бол нэг иймэрхүү, жишээлэх юм бол тиймэрхүү гэсэн энэ бол тийм сайн биш шүү. འདི་འདྲའི་ཉེན་ཁ་ཡོད་པ་ཡིན་ཙང། За, ийм иймэрхүү аюул байгаа учраас ཨ་ནི་བྱང་སེམས་གསུམ་པའི་སྡོམ་པ་སོང་དུས་བྱང་སེམས་ཀྱི་རྩ་ལྟུང 18 ཡོད་རེད་བ། За, бодисадвын санвар сахихад бодисадвын санварын үндсэн сахигтуун нь 18 байдаг. མ་སྦྱངས་སྟོང་ཉིད་བསྟན་དང་ཟེར་དེ་ནི་གནད་འགག་དེ་ཆགས་འདུག་ཡོད་རེད། За, эс судалсанд хоосон чанарыг үзүүлэх гээд нэг сахигтуун байдаг. За, эдгээрийг чинь тэр сахигтуун чинь эдгээрийг хэлээд байгаа юм шүү дээ. དེ་ནི་སྟོང་ཉིད་གོ་བ་ལོག་པ་ཞིག་དེ་འདྲ་ཉེན་ཁ་ཡོད་པ་ཡིན་ཙང་ད་དེ་གསུངས་འདུག་བ། Тэгэхээр сайн ойлголтгүй хүнд нөгөө хоосон чанарын талаар буруу ойлголт өгчих юм бол маш аюултай учраас ингэж сахигтуун хоригтхуунд нь оруулж өгсөн байна. འདི་ཨ་ཡ་མ་རེད་བུམ་པ་རེད་ཟེར་ཨ་དེ་བུམ་པ་ཡིན་ས་རེད་བསམ་པ་དེ་གནད་འགག་ཅིག་གམ་མི་འདུག་བ་ཟེར། За. За энэ ширээн дээр байгааг энэ аяга биш шүү, энэ бомб шүү гээд хэлчихэнгүүт хэн нэгэн энэ аяга биш бомб юм байна гээд бодчих юм бол энэ нэг тийм аюул тарихаар Стонyi ла 고안 라마르 로선 ཉེན་ཁ་ཡོད་རེད་ད. За харин хоосон чанар дээр янз бүрийн буруу ойлголт төрүүлэхүйц юм заагаад хэлээд өгчих юм бол энэ бол аюултай. 다 연변 동창 니흥 아발리 샤란 도디 푼델라 장슈 숨바 숨바 신부 셔랍지 파로도 신발라 쪼비 tsес 장슈 숨바 양 다바 제수 미통고 셰반 데 시제르 셴나 샤란 도디 푸 데네 테다 장슈 숨바 양 장슈 숨비 랑기 동고 장슈 숨비 맹 양 장슈 숨비 랑기 동고 데 시제르 셴나 데 랑yin 데인 데는 데다라 동와니 게 zo 동와 마이 zoli ku nang tongwa ni me de zog ni yang tongwa ni to tongwa ni nya zog so he tang. За одоо 37 дугаар биш ээ, 35 дугаар хуудсан дээр. За Юм судрын 25 мянгатаас гээд. За Шара дадийн хүү гээд Шари бүг хэлж байна. Шари бүү минь ээ. За энэ Бодисатва Махасатва бэлгийн чандад хүрэхийг эдлэхийн за бяцлахын цагт Бодисатваг үнэнхүү даган эс үзэх болов уу хэмээвээс тэр юуны тулд хэмээвээс Шарийн хүү тэр нь энэ мэт Бодисатва ч Бодисатвын мөн чанараар хоосон болой. Бодисатвын нэр нь ч Бодисатвын нэрээр хоосон болой. Тэр юуны тул хэмээвээс түүний мөн чанар нь тэр мэт тул тэр нь энэ мэт хоосон чанараар дүрс хоосон бус дүрсээс тусдаа ч хоосон чанар үгүй тул дүрс өөрөө ч хоосон чанар болой, хоосон чанар ч дүрс болой хэмээсээ хийгээд. мо야 다 데르 가지 동장 유행할래 상주 스메 되네 혈압이 바로 쳔발라야 제 타둘 제비 체나 아니 상주 스메 양 다바 제수 문통고 톱지 상주 스메 세양 대양 나와 나기 지 저 라요 мартасе. За энэ эхний нэг энэ бөө үгнүүд нь утгандаа юу гэж байна вэ гэхээр за Шари бүү минь ээ. За энэ Бодисатва Махасатва бэлгийн чандад хүрэхийг бясалгах гээд нөгөө юм судрыг бясалгахын цагт Бодисатваг үнэнхүү даган эс үзэх болов хэмээвээс гэдэг маань нөгөө өөрийнхөө мөн чанараар одоо бүтцэн Бодисатва үгүй юм а гэсэн ойлголт. 대 윤세 가리에서 상주선 바 상주선 배 똥 코랑 똥 데요레스. Тэгэхээр нөгөө өөрийн мөн чанараасаа бүтсэн бодисатва үгүй гэдэг нь ямар учиртай вэ гэхээр бодисатвынхаа хоосон чанар. Бодисатва 코랑 똥 말이스. 랑동 데라바다. Бодисатва одоо өөрөө өөрийнхөө хоосон, өөрөө өөрөөрөө хоосорсон бодисатва 상주선 바 맹 대양 상주선 맹게 똥 말이스. Бодисатвын нэр бодисатвын нэрээр хоосорсон. Бодисатва бодисатвагаар хоосорсон гэж томьёолох нь. 대 가르레세나 Энэ юу вэ гэхлээр 대 티 랑히레스 코랑 오버 마드베 코랑 랑히레스. өөрөө 타투레스. өөрөө өөрийнхөө одоо мөн чанараар хоосорсон байх нь бүхий л юм үзэгдлийн нөгөө эцсийн орших ёс нь юм аа. 나와 텐데 로바 메와 당 동와 가르세 켈린 차베 타르 고와니 시시 소소 나와 테지 다동 투베 고와 또와 메 라고르 강지 히랍니 본나 족 동와고 동와니 족소 족레 동와니 동와니 레 족히 마이노 다 동니 히고 다 나동니 데 송고요레 빼나 나데야테 나와 나기 요마레 동와레 예 나와 나기 마드바 이나요 메고 마레 타니도 요레스 족 족 동와 보 족 데 rang rang chu yo ma re na wa na shi yo ma re tongwa ni zok so la ni na wa na shi ma na me go ma re ta ni de zok ka da mar ane ya jing na me cha ji le sum tsang ma chu te ge yo re song go dan de la yang de hi ja go ma mo chi yo re. Тэгэхээр одоо бүхий л юмс үзэгдэл нөгөө өөрийнхөө одоо мөн чанараас бүтээгүй. За гэдэг дээр за нөгөө дүрс хоосон хоосон дүрс, дүрсээс ангид хоосон үгүй, хоосноос ангид дүрс үгүй гээд бид нар нэг юм дөрвөн хувилбар боддог шүү дээ. За энэ дээр дүрс бол өөрийнхөө мөн чанараас ингээд бүтээгүй байлаа гээд байхгүй байх албагүй. За одоо дүрс гэсэн одоо нэр томьёо төдий одоо байгаа гэдэг нь бол нөгөө хоосны мөн чанартай гэсэн үг ээ. За харин дүрс өөрийнхөө мөн чанараас бүтээгүй байлаа гээд. Байхгүй байх албагүй гэсэн. За, эдгээр утгуудыг за энэ үгс дээр нэг ойлгож авах хэд хэдэн ийм утга байна. དེ་སྟོང་པ་ཟེར་ཡ་དེ་སྣང་བ་ན་ཡིད་མ་གྲུབ་པ་གནས་ལུགས་མཐར་ཐུག་དེ་བཤད་ཀྱི་ཡོད་རེད་ད། За, энэ үеэс хоосон чанар хоосон гэж хэлж байгаа маань бид нарт үзэгдэж байгаа шигээ яг орших нь хоосон учраас, яг үзэгдэж байгаа шигээ биш байхгүй учраас хоосон чанартай хоосон гэж хэлж байгаа. གཟུགས་ཟེར་ཡ་དེ་བདེན་པ་མ་གྲུབ་པ་ཡིན་ན་མེད་མི་དགོས་པ་སྣང་བ་དེ་སུ་བཞག་དགོས་རེད། སྣང་བ་རྟེན་འབྲེལ་གྱི་རྣམ་གཞག་དེ་གསུང་གི་ཡོད་རེད། མདོར་ན་སྟོང་པ་དང་རྟེན་འབྲེལ་གཉིས་དེ་གཅིག་གྲོགས་གཅིག་ཏུའགྲོ་དགོས་པ་དང། Тэгэхээр дүрс тэргүүтэй бол энэ хоосны мөн чанартай хэрнээ нөгөө шүтэн барилгын үүднээс байгаа, хоосны мөн чанарын үүднээс байгаа гэж хэлээд байгаа нь юу вэ гэхлээр за бид нарт үзэгдэж байгаа. За, үзэгдэж байгаа шигээ оршихгүй байгаа байхгүй гэж хэлсэн мөртлөө шүтэн барилгын одоо хуулиар шүтэн барилдаж байгаа гэдэг энэ ойлголт юм аа. Шүтэн барилдаж оршиж байгаа хоосны мөн чанартай гэдэг энэ хоёр ойлголт бол хоорондоо маш нэхт уялдаатай. ཞེས་དང་གོང་ཚིག་དེ་ནས་གོང་ཚིག་འོད་སྲུང་གི་ལེའུ་ལས་གང་སྟོང་པ་ཉིད་ཀྱིས་ཆོས་རྣམས་སྟོང་པར་མི་བྱེད་ནི་ཆོས་རྣམས་ཉིད་སྟོང་པ་དང་ཞེས་སོགས་མདོ་གཞུང་མང་པོར་ཆོས་རྣམས་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པས་རང་སྟོང་དུ་གསུངས་པའང་མི་འཐད་པར་འགྱུར། གལ་སྲིད་རང་གི་མཚན་ཉིད་གྲུབ་པ་ཡིན་ན་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་ཆོས་ཐམས་ཅད་རང་སྟོང་དུ་གྲུབ་པ་རེད་གཞན་གྱིས་སྟོང་ཡོད་མ་རེད་ཟེར་ཏེ་མི་འཐད་པ་ཆགས་འགྲོ་འདུག་པ། За, энэ нөгөө Гонзогийн Оцронгийн бүлгээс гээд гарч байна. За, алин хоосон чанараар юмсууд хоосорч үл үлдэх тул юмсууд өөрөө хоосон хийгээд хэмээх тэргүүтэн олон судар номноос юмс бүгд өөрийн билэг чанараар хоосорсон өөрийн хоосонд зарлигласан нь таарахгүй болох болно гээд тэгж байгаа. За, тэгэхээр нөгөө бүхий л юмс үзэгдэл бусдаас юм бусдсан, бусдаас хоосорсон бус өөрөө өөрөөсөө юм хоосорсон гэснийг одоо бурхан багш сургаал номлолдоо гээд айлдсан байна. За, хэрвээ өөрөө өөрийнхөө бүхий л юмс үзэгдэл өөрийнхөө билэг чанараар ингээ бүтсэн гэж үзэх юм бол бурхан багшийн өөрөө өөрөөсөө хоосорсон гэдэг энэ зарлиг сургаал одоо утгагүй болно гэсэн ухаан гаргаж ирж байна. གང་སྟོང་པ་ཉིད་ཀྱིས་ཆོས་རྣམས་སྟོང་པར་མི་བྱེད་ཆོས་རྣམས་ཉིད་སྟོང་པ་པོ་ལ་དུས་གཞན་སྟོང་མ་རེད་རང་སྟོང་རེད་གསུང་དགོས་རེད་ད། Тэгэхээр энэ дээр өөрөө өөрөөсөө бусдаас хоосорсон бус өөрөө өөрөөсөө хоосорсон гэдэг утга гарч байна. དེས་ན་ཆོས་རྣམས་ངོ་བོའམ་ནི་གཞི་རྩས་དབེན་པ་ཡིན་དེ་ནི་ཆོས་ཐམས་ཅད་ངོ་བོ་གིས་གྲུབ་པའམ་ནི་རང་བཞིན་གྱིས་གྲུབ་པས་དེ་དབེན་པ་རེད་མ་གྲུབ་པ་རེད་ཟེར་གྱི་ཡོད། За, тиймээс бүхий л юмс мөн чанар буюу суурь ёзоороос аглагдсан ангид мөн гээд. Ангид мөн гэдэг нь өөрийнхөө мөн чанараас бүтээгүй. ད་རང་སྟོང་དང་གཞན་སྟོང་ཟེར་ཡ་དེ་དོན་ཡང་ཧ་གོ་དགོས་མང་པོ་འདུག་ག། За, өөрөө хоосон. За, өөрөөлөөс хоосорсон гэдэг энэ хоёрыг бас ялгаж ойлгох хэрэгтэй. ཤོག་སེ་དང་བུམ་པས་སྟོང་པ་རེད་ཟེར་ན། Энэ ширээ за хумхаар хоосорсон гэхээр དེ་གཞན་སྟོང་ཆགས་འགྲོ་གི་ཡོད་རེད། За, бусдаас хоосорсон болох. འདིའི་སྟེང་ལ་བུམ་པ་མེད་པའི་རྒྱུ་མཚན་ཅོག་ཙེ་ལས་གཞན་པའི་བུམ་པ་མེད་པའི་རྒྱུ་མཚན་ཁོ་དེས་སྟོང་པ་ཆགས་བསྡད་ཡོད་རེད་པ། За, энэ ширээн дээр бум байхгүй ч юм уу. За, энэ ширээ энэ бумбанаас ангид учраас энэ ширээ одоо бумбанаас хоосорсон гэж. དཀར་པོ་ལ་དམར་པོ་མེད་ཟེར་ཡང་འདྲ་མོ། དཀར་པོ་ལ་དམར་པོ་མེད་ཟེར་ཡང་འདྲ། За, цагаанд улаан байхгүй гэж хэлэх. འོ་ད་དེའི་སྟོང་ཚུལ་ཡང་ང་ཚོ་ཐོ་ཡོར་ཡོད་རེད་པ། ཐོ་ཐོ་དེ་འདྲ། ག་རེ? ཐོ་བཙོང་ཞིང་མི་ནང་བཞིན་བཙོང་ཞིང་ཐོ་ཟེར་ཡོད་རེད་པ། ག་རེ་ཡིན་ན་དེ། ཐོ་ཟེར་རྒྱག་པ་བཟོ་འདྲ་ཅིག་དུག་ལོག་གོན་ཞིང་ཐོ་ལབ་དགོས་རེད་པ། ཐོ་ཡོར་ལ་མི་ཅིག་འདུག་ཟེར་འཁྲུལ་དོ་ཡོད་རེད་པ། མ་ནོ་ཁ་རོ། ཐོ་ཡོར་ལ་མིས་སྟོང་པ་དེ་ངོ་བོས་སྟོང་པ་ཆགས་ཐོ་ཡོར་ཁོ་རང་མི་མ་རེད་པ། Тэгэхээр мануухай མི་འདུག хүн འཛིན་པའི་འཛིན་པ་ལོག་ཤེས་དེ་འདྲ་ཡོད་རེད་པ། Мануухай хүн гэж харсан нэг юм одоо нүдний ухаан ч юм уу тэр нэг юм андуурсан эндүүрсэн нэг юм ухаан байж болно доо. ཐོ་ཡོར་ལ་མི་ཐོ་ཡོར་མིས་སྟོང་པ་རེད་པ་མི་མ་རེད་པ། За, тэр мануухай нөгөө хүнээр хоосорсон уу гэвэл хоосорсон гэж хэлнэ. Яагаад вэ гэхээр мануухай хүн биш учраас. Тэр ངོ་བོ་ཉིད་ཀྱིས་སྟོང་པ་ཟེར། За, энэ бол нөгөө мөн чанарын одоо хоосон гэж хэлнэ. ག་རེ་ཟེར་ན་ང་དཀར་པོ་དེ་དམར་པོ་མ་རེད་ཟེར་གཅིག་པ་རེད་མ་སོང་བ། За, саяных бол нөгөө ཐོ་ཡོར་དེ་མི་མ་རེད་ཟེར་ཐོ་ཡོར་ཁོ་རང་མི་ངོ་བོ་མ་གྲུབ་པ་དེ་ག་རང་རེད་པ། Тэгэхээр мануухайг одоо хүн мануухай хүнээр эсвэл хүн мануухайгаар хоосорсон гэж хэлэхэд бол энэ болж байгаа юм а. Яагаад гэвэл тэгэхээр тэр мануухай хүн биш учраас яг энэ бодит байдал дээр нийцэж байна. ད་དེ་ནས་ད་འདིར་མ་གནད་འགག་ཆེན་པོ་མང་པོ་ཞིག་ལ་ཡོང་གི་ཡོད་རེད། За ингээд доошоо нэг иймэрхүү чухал утгууд сэдвүүд зөндөө гарна. ད་དེ་རིང་དེ་ལ་བཞག་ཡིན་ད། За өнөөдөр энэ хүрээд зогсъё гэж. འཇམ་པའི་དཔའ་བོ་ཇི་ལྟར་མཁྱེན་པ་དང་ཀུན་ཏུ་བཟང་པོ་དེ་ཡང་དེ་དག་ཀུན་གྱི་རྗེས་སུ་བདག་བློ་བྱས་དགེ་བ་འདི་དག་ཐམས་ཅད་དུས་གསུམ་གཤེགས་པའི་རྒྱལ་བ་ཐམས་ཅད་ཀྱིས་བསྔོ་བ་གང་ལ་ཕྱོགས་དུས་བདག་གཞན་དགེ་བའི་རྩ་བ་འདི་ཀུན་ཀྱང་བཟང་པོ་སྤྱོད་ཕྱིར་གངས་རི་ར་བས་བསྐོར་བའི་ཞིང་ཁམས་འདིར་ཕན་དང་བདེ། སྤྱན་རས་གཟིགས་དབང་བསྟན་འཛིན་རྒྱ་མཚོ་ཡི་ཞབས་པད་སྲིད་མཐའི་བར་དུ་སྐྱེ་བ་ཀུན་ཏུ་ཡང་དག་བླ་མ་དང་འབྲལ་མེད་ཆོས་ཀྱི་དཔལ། ས་དང་ལམ་གྱི་ཡོན་ཏན་རབ་རྫོགས་ནས་རྡོ་རྗེ་འཆང་གི་གོ་འཕང། ཕྱག་འཚལ་བ་དང་མཆོད་ཅིང་བཤགས་པ་དང་རྗེས་སུ་ཡི་རང་བསྐུལ་ཞིང་དགེ་བ་ཅུང་ཟད་བདག་གིས་ཅི་བསགས་པ་ཐམས་ཅད་རྫོགས་པའི་བྱང་ཆུབ་ཆེན་པོ་བསྔོ།